Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Манай синдикат ярилцлага маань шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар бид улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоо сэдвийг онцолж байна. Эрхэм зочдоо танилцуулъя. Улсын их хурлын дарга Дэд дарга Одон Туяа, Улсын их хурлын гишүүн Булган Туяа, Улсын их хурлын гишүүн Асан Оюун Гэрэл, мөн Улсын их хурлын гишүүн Баяр сайхан нар хүрэлцэн ирсэн байна. За би эхний асуултаа та бүхэн тавья. Залуучуудын улс төрийн оролцоог та бүхэн хэрхэн дүгнэж байна? Эмэгтэйчүүдийн мөн түнчлэн сая сонгуулиар ажиллаж байхад залуучуудаас эмэгтэйчүүдээс авсан хамгийн том мессеж юу байсан бэ? За миний хувьд бол би бас өмнө нь нөгөө улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан болохоор сая улсын хурл нэр дэвшигтэй голцоо тийм реформын чанартай өөрчлөлтүүдийн талаар нэлээд ярьж авсан. Одоо бүр юу гэдэг системийн өөрчлөлтийн талаар тийм үү? Одоо нэлээд урт хугацааны стратеги. Тэгэхээр одоо бид сонгуулийн тухай ойлголт за ер нь энэ Монгол улсын хөгжлийг бүр нэг өөр төвшөнд авч үзэх цаг нь болцсон. Өөрөөр нэг юм чинь нэг тоон хэлбэрт явж байгаа, тоон өсөлт явж байгаа чанарын нэг өөрчлөлт гарна. Тэгэхээр би бол одоо ер нь энэ сонгуулийн хуулийг бүр үнцээр нь өөрчлөе. Ингээд сонгуул болохоор хэдэн зуун сая гэж сонгуулийн ерөнхий орон зарлч хүмүүс ерөөсөн мөнгөний эрэлт гарсан. Мөнгөний мөр. Тэгэхээр оронд одоо тэр Япон, Солонгос энэ шиг бүгдийнхэн зургийг нэг том самбар дээр тавиал мөнгөний хэмнэж болж байна. Эсвэл одоо 4 жил тийм үү тэр хүн 4 жилч вэ 20 жилч вэ өөрийнхөө үзэл баримтлалыг яриад явдаг. Яг сонгуулийн үеэр бол бараг сурчлагын чирэггүй ингээ гих мэтлэн ийм зүйлийн талаар нэлээд ярьж өгсөн хүмүүст бол маш хүрсэн. За дээрэс нь одоо энэ улс төрийн намын тухай хуулийг бол одоо үнцээр нь өөрчлөх хэрэгтэй. Бид нар чинь 1917 оны октябрийн хувьсгалын улс төрийн намын 21 оны ардын хувьсгалын намын гишгээр яваад байгаа байхгүй. Одоо энэ чи шал өөрлөлцөө. Одоо бидний улс төрийн намын үзэл баримтлал одоо гар утсанд нэлээ юм шингэсэн ба. 17 онд яажсэн гэхээр хүмүүс өөрсдийнхөө үзэл баримтлалыг тараахын тулд за тэр тосхонд за одоо чи дарга болно шүү. За ямар ч байсан нэг ухуул хууцаа тараахын тулд нэг байртай ч гэдэг. Яг ийм чиглэлээр улс төрийн намууд яваад бүр хоцрогдсон. Тэгэл одоо нөө гишүүдтэйг уулзахад за манай суманд намын байр хэрэгтэй ч гэдэг. Одоо бид нар чинь ийм интернетийн ир үе бараг робот тэ хиймэл оюун ухаан гэсэн ийм үед бол ерөөсөө бүр улс төрийн намыг зоригтой өөрчлөх нь хууль дээр бол бас ажиллаад эхэлсэн байгаа. Тэгэхээр ийм одоо тооноос чанарч шилжсэн ийм реформын чанартай зүйлүүд дээр бол ажиллана гэж одоо сонгогчтой ярьсан. Сонгогчд маань ч гэсэн энийг бас нэлээд дэмжсэн байна. Би ч гэсэндээ эмэгтэй хүн ирмэл эмэгтэй олсон учраас намайг эмэгтэй болохоор сонгооч гэж юу ярьдаггүй. Яг бол угаасаа саяны сонголт бол 30 гаруй хүнтэй өрсөлдлөө шүү. Тэрийн дотор эмэгтэйчүүд ч байлаа. Бүхэл төр намын төлөөллүүд, мэрэгжлийн төлөөллүүд бол сонгогчид бол одоо эрэгтэй юу эмэгтэй юу гэж харахаас илүүтэйгээр энэ хүн бидний яг төлөөлөлд болж чадахгүй. Сонгогдож гарч ирээд яг юу хийж чадах бидний өмнөөс ямар мэрэгжлийн туршлагатай. Одоо бол нэг хуучин шиг би өнөөдөр болтныг юм хийгээгүй л дээ. Гэхдээ намайг сонгоо гаргachвал би юм хийх гээд байна шүү. Өнөөдөр бол энэ хүн ийм юм хийсэн байна. Ийм юм хийж чаддаг туршлага дээр мэдлэг дээр тулгуурлаад биднэрт одоо ард түмэнд өнөөдөр хүрэхээр ийм хууль эрх зүйн бодлогын өөрчлөлтүүд оруулж чадах юм байна гэдэг ийм л ерөнхийдөө юм үгсээр нарийн илүү туршлагатай одоо сонгуулийн хувьд илүү туршлагатай болсон. Тэн дээр эрэгтэй эмэгтэй гэдэг тэр одоо хүүсийн ялгаа бол миний бодлоор тийм хүчтэй байгаагүй. Одоо ингээд харалтаа 15 6 эмэгтэй нэг намаас нэр дэвшгэд л өнөөдөр 10 одоо энэ удаагийн сонголт 11 эмэгтэйчүүд бол манай намаас сонгогдоод гарч ирж байна. Сүүлийн 2 парламент эмэгтэйчүүдтэй авалцсан харьцангуй сайн өндөр байлаа. Энүүн дээр ялангуяа манай сонгогчдын хувьд залуучууд бас их идэвхтэй сайн сонгуул өгж байгаа би бас мэдэрж байгаа болов уу гэж бодлоо. 2012 онд нэг залуучуудын 38% сонгуул өгсөн байсан. 2016 онд 50%, сая 20 онд бол 62% болж нэмэгдсэн. Энэ бол яг бас нийгмийн хувьд сайн Америк ч гэсэндээ Америкийн сонгуульч гэсэндээ бас их шиг болоо тийм. Яг залуучуудын үнэт зүйл нийгэмд өнөөдөр баримтлагдаг, амьдрал дээр ингээд тусдаг тийм юмнууд хэрвээ ямар нэгэн байдлаар эрсдэлд орохоор байвал залуучууд их идэвхтэй сонгуул өгдөг гэнэ. А тэрнээс хойш ингээд бүхэн амьдрал сайхан болоод ахын бол харин эсрэгээр хоошоо суугаад байдаг. Тэгэхээр шудраг яс аялдаад байдал залуучуудын дуу хоолой дутагдаад байна гэдгийг өөрөө ирэхгүй бас мэдээ. За дээрээс нэмээд энэ техник технологийн төвшилч гэсэндээ ядаж сонгогчдод хуучны заавал орж ирж байгаа материалыг харах биш сошиалч гэсэндээ өөрсдийнхөө өгсөн улс төрчдийн фэйсбүүк руу ороод хардаг бүх мэдээлэл ойрхон болгосон. Тийм учраас залуучуудын оролцоо сайн байжээ. Эмэгтэйчүүд бол ерөн сонгуульд аягүй идэвхтэй оролцдог шүү дээ. Ямар ч үед нэг 60 гаруй нийт савд сонгуул өгж байгаа хүмүүс 60 гаруй хувь нь
эмэгтэйчүүд байдаг. Тэгээд эмэгтэйчүүд бид нэрээ эмэгтэйчүүдэд дэмждэг юм шүү гэдэг юм. Их тэгээд хоошин татах гэж ярьдаг. Гэтэ үнийг хэлэхэд бол 60 гаруй хүмүүс өнөөдөр эмэгтэйчүүд байгаа. Эмэгтэйчүүдэд дэмжил гараад ирсэн байна шүү дээ. Өнөөдөр эмэгтэйчүүд бид нар чи өөрсөндөө ч өөндөгч хүмүүс аахгүй юу бусад эмэгтэйчүүдэд тэгэхээр мэдээж илүү их цензураар харж байгаа. Би бол илүү магадгүй хариуцлагатай ч харж байгаа гэж бодож байна. Би сая 2020 оны сонгуульд нэр дэвшээг өрсөлдөв. Түүнээс яг ийм үзэл баримтлалаар сонгуульд орсон гэдэг одоо гишүүдийн яриаг сонсох нь илүү чухал. Зөвхөн миний хувьд бол би орон нутгийн сонгуул дээрс тэр улсын хурлын сонгуул дээрс тэр эмэгтэй нэр дэвшигчдэрийг залуу нэр дэвшигчдийг дэмжиж бас намынхаа одоо дэмжигчээр бол ажилласан. Дэмжигчээр ажиллаад явж байхад нөгөө эмэгтэйчүүдийн дуу хоолой болж очиж уулзалтууд дээр нь ярьж исэн. Тэгээд ярьж байхад нөгөө чи түрүү асуулаа шүү дээ. Эмэгтэйчүүдэд зориулсан ямар хөтөлбөрийг санал болгож явсан бэ гэж те. Тэгэхээр ихэвчлэн манай нэр дэвшигч нар бол намайг жорлонгоо өөрчлөе гэдэг юм ирж ярьж өгөөч гэж урьжсэн. Яагаад тэрийг урьжсэн бэ гэхээр яг эмэгтэй хүний нүдээр харагдаад байгаа. Эмэгтэй хүний яг хашаан дотроо шийдэх асуудлын өмнө тулгамдаад байгаа. Яг эмэгтэй хүн хүүхдээ эрүүл сарвал өсгийгээд одоо ингээд наад захын гэр бүл доторх өөрийнхөө хөдөлмөрийн хуваараар гэр бүлдээ хүлээгээд авчихсан ажлуудаа ингээд хийгээд саад уучраад байгаа тийм тогтолцооны асуудлуудад яаж бид нар хариулт олж авах ёстой юм бэ гэдэг зүйл дээр ихэвчлэн ярьж байна. Хүмүүс ингээд хөдөлмөрийн хуваар гэдээ ярихаар уламжлалт хөдөлмөрийн хуваарийг одоо хүлээн зөвшөөрөхгүй одоо бүх юмдаа тэгш оролцъё гэдэг ингээд сайхан бид нар ярьдаг. Гэхдээ яг амьдрал дээр юу болдог вэ гэхээр яалтчгүй хөдөлмөрийн хуваар шаардлагаддаг. Ялцгүй гэртээ хүүхдээ хараад хүүхдээ хүлээ сууж байгаа эмэгтэй хүнд ялцгүй гэрийн доторх газар нутаг оногддог. Гадаа гараад ажиллаа хийгээд явж байгаа эрчүүдэд ялцгүй цалин хөлсөө авчрах санхүүжилтээ хийх гэр бүлийнхээ санхүүг босгох үүрэг хүлээгддэг. Тэгэхээр зэрэг ингээд явж хахад эмэгтэй хүний нүдээр харагдаад байгаа асуудлыг системээр нь яаж шийдэх юм бэ гэдэг хариултыг эмэгтэй улс төрчид илүү их гаргаж ирж чаддаг, илүү их томьёолж чаддаг, илүү их ингээд хүртээмжтэйгээр тэр бодлогыг томьёолж чаддаг гэдэг утгаараа одоо өргөдөж яригдчихсэн. Тэгээд энэ дээр бол миний зорлонгоо өөрчлөе гэдэг сэдв бол орон нутгийн сонгуулийн үеэрч тэр одоо их хурлын сонгуулийн үеэрч тэр их өргөдөж намайг энэ талаар яриулж байла. Хамгийн сонирхолтой нь одоо нам харгалцахгүйгээр ялаад гараад ирсэн засаг дарга нар, сумын засаг дарга нар, аймгийн засаг дарга нар одоо манай төсөл рүү уцтаж за одоо энэ ажлыг яг яаж хийх вэ гэдэг ингээ өдөрдмж зөвлөгөө аваа явж байгаа. За миний хувьд бол би одоо ийм өнцгөөс нь тайлбарлахыг хүсэж байна. Ер нь бол аливаа улс оронд нийгмийн шинжилт өөрчлөлтийг бол залуучууд хийдэг тийм ээ. Яг гэвэл залуу хүмүүс зөрөгтэй байдаг, залуу хүмүүс хүсэл мөрөөдөлтэй байдаг. Аль ч улс оронд одоо хийгдчихсэн нийгмийн өөрчлөлт шинжилтээр хувьсгалыг бол залуучууд хийжсэн. Ардын хувьсгал ялсан залуучууд байсан. Бид 30 жилийн өмнө нийгмийн одоо ардчилсан нийгмийн өөр шилжилт хөдөлгөөнд орсон залуучууд манлайлж исэн. Гэхдээ яг одоо энэ ардчилсан хувьс нийгэм шилжээд 30 жил бид нар энэ 8 удаагийн улсын их хурлын сонгуул мөн ерөнхийлөгчийн орон нутгийн сонгуул өгөөд явж байгаа энэ үед бол залуучуудын бид нар хоёр сегмент ярьж байна. Залуучууд болон эмэгтэйчүүд тийм ээ. Залуучуудын маань идэх оролцоо бол буурсан болов гэж харж байгаа. Энийг бол би өөрөө одоо улс төрчдийн өөрсдийнх нь одоо залуучуудын буюу иргэдийн итгэлийг алдсан одоо ийм бас байдал үзүүлж исэн, тэр нь нөлөөлж исэн болов гэж харж байгаа. Гэтэл 20 оны сонгуул бол би анх удаа одоо улсын хурлд нэр дэвшиж гишүүнээр сонгогдож ажиллаж байна. Тэгэхээр 20 оны сонгуул дээр сая булгаа гишүүн маань бас статистик хэлж байна. 20 оны сонгуул болвол илүү бид нар нийт ард ирэг дээрээ энэ Монгол улсынхаа хөгжлийн 30 жилийг үнэлээд одоо цаашаа явах тэр алсын хараа дараагийн 30 жилийн одоо хөгжил рүүгээ явах энэ үед ялангуяа залуучуудын итгэх бол улс төрд сэргэж ирсэн. Энэ нь бол одоо бодитоор харагдаж байгаа. Итгэх сонгуульд оролцсон байдал, санал өгсөн байдлаар нь статистик дээр гараад ирсэн байна. Тэгэхээр бид нар залуучуудын оролцоог бол улс төрт илүү одоо байгаасай гэж мэдээж хүсэж байгаа. За эмэгтэйчүүдийн хувьд бол 1996 онд 302 одоо нийт нэр дэвшигч улсын их хурлд нэр дэвшээд 8 эмэгтэй нэр дэвшижсэн бол 2011 онд гендерийн эрхтгч байдлын тухай хуулиа бид нар баталснаас хойш за 12 онд 574 нийт сонгогчдоос 174 нь эмэгтэй. Тэндээс 11 одоо эмэгтэй гишүүн гарч ирж байсан тийм ээ. 16 онд 498 сонгогчдоос 129 эмэгтэй нэр дэвшигч. За үүнээс 13
улсын их хурлын одоо эмэгтэй гишүүдтэй байсан. За 20 онд 606 хүн нэр дэвшснээс 151 нь эмэгтэй байсан. Тэгэхээр эндээс харахад бол энэ хоёр одоо сегментийн буюу залуучууд эмэгтэйчүүдийн нийгэмд улс төр дэх оролцоо бол одоо нэлээд юм идэвхжиж ирж байна гэж миний хувьд харж байгаа. За Завхан аймагт би одоо ер нь бол их тулгаж очсон сонгуулийн 17 хоногийн улсын их хурлын одоо сонгуулийн сурчлагаа хийгээл сонгуулийн дүн гарсан байгаа. Илүү залуучуудын одоо тэр хүсэл мөрөөдлийг мессеж болгох гэдгээсээ илүү харин Завхан аймгийн залуучууд эмэгтэйчүүдийн хилжсэн тэр санал хүсэлтийг энэ гишүүнээр ажиллаж явах хугацаанд буюу энэ орон нутгийг хөгжүүлэх тал дээр илүү их ажиллах ёстой гэсэн ийм одоо зорилготой явж байгаа. Ер нь бол миний сонгуулийн стратеги мессеж бол хүний хөгжлийн бодлого ёс зүйтэй төрийн албыг одоо төлөвшүүлнэ нийгэмд гэсэн ийм зорилготой орж ирсэн. Баярлалаа. Та бүхэн сая хэлж ин тоонууд бас дурдж ин жилээс жил залуучуудын эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо нэмэгдэж байна гэдэг. Тэгвэл Монгол улс эмэгтэй ерөнхийлөгчтэй болоход бэлэн байна уу? Оюун гэрлэгч нэг саяхан мэдгэлээсэн те нэрээ зөвшөөрсөн. Тэг хэдэн жилийн дараа. Тэгээ би хараа Энэ гурвыг ихлэ сонсё гэж. за би хараа Винзогоо ингээд асуухаар өнөөдөр бид нар өөрсдөө одоо гендрийн эрхтгч байдлын тухай ярьж байгаа нэвтрүүлэг эмэгтэйчүүдийн улс төр дэх оролцоо. Би энэ асуултыг одоо хэрвээ бид тэр өөр газар кофе уугаа суучсан бол би арай нэг өөрөөр хариулна. За ер нь бол би юу гэж хариулах гэдэг нь вэ гэхээр бид нар хизээд бэлэн байсан байхгүй. Яагаад 21 онд одоо бэлэн болсон уу гэдэг. Бид нар өнгөрсөн үедээ үргэлж бэлэн байсан. Үргэлж бид нар манлайлагч тэр түүхэнд бидний энэ эх орныг өнөөдөр бидэнд авчирсан тэр үеийн тэр манлайлагч эмэгтэйчүүд үргэлж бэлэн байсаар ирсэн бөгөөд тэдний одоо бий болгосон нийгэмдэр бид нар үргэлжлэн болоод амьдарч байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо улсын их хурлын гишүүн асан оюун гэрлэгчийг маань одоо ингээд нэр дэвшихээ зарлахад юуг нь одоо яг сониучрахаж юуг нь онцгойлж яг үзээд байгаа юм бэ гэдэг бол энэ бид нар тэр тэгш бус байдлын асуудал ахгүй юу. Би айгүй бүдүүлэг асуулт асууч та. Оюун гишүүн бас яалаа дэвшижээ лөө тий нам дотроос. Оюун орлог гишүүн бас нам дотроос бахурал цунгаанд оролцож исэн. Тэгээ би бас яг нэмж хэлмээр байна. 1924 оны Монгол улсын хамгийн анхны үндсэн хуулийн дээр эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг нийгмийн эдийн засгийн бүхий л одоо талбарт эрхтэг шигэ зарлцсан. Энэний төлөө Монголын ард түмэн угаасаа энүүнийг хүлээн зөвшөөрдөг байсан гэж би бодож байна. Яг тэгвэл Америк одоо арчлалын үлгийн нутаг гэдэг Америк гэтэл одоо эмэгтэйчүүд энэ эрхийг олж авахын тулд тэгээ цагаан ардныхоо өмнө жагсаад нөхрөөсөө зарим нь сална гэд өстүүлээ чирүүлээ шоронд орж иж энэ эрхийг олж авсан suffrage movement гэж явж байгаад тэ. Тэгээ хамгийн эхлээд зүгээр юу сонгуульд өрсөлдөх зүгээр сонгуульд очиж оролцоод нэг саналаа дагуулах тэр эрхийг олж авахгүй бөө юм болж ирсэн. Тэгэхэд Монголын эмэгтэйчүүд энэний төлөө зодуулаагүй нүдүүлээгүй тэ Монголын ард түмэн энийг угаасаа хүлээн зөвшөөрөөд 24 оныхаа анхны үндсэн хуулинд оруулж өгсөн. Тэгээ бараг 100 жилийн дараа бид нэр яагаад энэ үнийг цаг нь мөн үү гэж яриад байгаа юм бэ. Гэтэл тэрнээс хойш энэ ч Америкт хар цагаанууд ирэх одоо хэдхэн жилийн өмнө л одоо тэр эрх нь бий болоод өнөөдөр Америкт одоо хар арьстай хүн ерөнхийлөгч болцсон байж штэ тий. Тэгээ би заримдаа бараг Америкчуудыг та нар ирсэргээ ичихстэй юм шүү. Тэгээ өнөөдөр хамгийн арчлалын үлгийн нутаг гэдэг байгаа Америкт өнөөдөр vice president elected ерөнхийлөгч нь л өнөөдөр нэг эмэгтэй хүн анх удаага бараг болгож явах шиг байна штэ тий. Гэтэл өнөөдөр Пакистан, Индийг гээд ийм улс орнууд өнөөдөр төрийн тэргүүний эмэгтэйчүүд байж болж шít. Эсвэргээрээ хамгийн консерватив байх улс орнуудын хувьд бид нэр бодохдоо нөгөө л нэг жанжин штабын дарга байх хэвээр сүр хүч үеих хэвээр хар дуган дээр одоо тэгээ нөө уулаа дахихаар яах юм гэдэг нөө тэр уулыг заавал төрийн 3 өндөрлөг зэрэг дахихгүй болдгоо юм уу тийхгүй бол Монголын сүр хүч нь унчих гад байдаг юм уу одоо би яг үнийг хэлэхэд 21 дугаар зуунд бид нэр арай л нэг өөр тийм эсвэргээрээ ямар бодлого барих гэдэг ямар мэдлэг чадвартай юу хийх гэж байгаа гэдэг ийм л юм ярина уу гэс энд гендер асуудал болох ёсгүй гэж бодож байна. Хин сая Булгантай гишүүний хэлсэн дээр би бас ер нь их судалгаа хийж ирсэн. Өөрөөр хэлбэл бусад орнууд ч ёстой нөгөө мод чулуу тэр зовлон зүдгүүрийг туулж ээж өнөөдөр эмэгтэйчүүд сонгох хэрэг олж авсан ба. За ялангуяа одоо энэ Арабын орнууд, Африкийн орнууд бол одоо эмэгтэйчүүдийн оролцоо маш хурдан нэмэгдэж байгаа. Гэтэл манай 24 онд шууд ингээл за эрэгтэй эмэгтэй тэгш эрэгтэй гिचингүүт хүний чинь итэх буурчт юм байна л та.
За явахтай болно доо, биднэрт боломж нь байгаа юм чинь ингээд яваад идэг. Тэгэхээр энэ болохоор бид нарыг бас ингээд их олон жил тайвшруул. За хэрвээ та нар болохгүй гэчвэл өстой яаж тэ тэмцээд ингээд явж байгаа. Нэг талаасаа ийм. Нөгөө талаасаа бид нар нэг дарга гэдэг ойлголт манад маш удаан сэтгүүгээр явцсан. Өөрөөр хэлбэл нөгөө социализмын үед бол ингээд дарга бол машинтай, дарга бол юм костюмтай, голцуул одоо эрэгтэйчүүд байлаа шүү дээ. Тэгээд хүн загин чаддаг гэдэг ч юм уу. Одоо өдөржингөө ажилдаа суух боломжтой. Ингээд ерөөсөө арга гэрээ мартаал даргын ажиллаа хэд. Өнөөдөр дарга гэдэг чинь хүний асуудлыг шийдэж байгаа л байхгүй. Тэгэхээр бид нар энэ дарга гээд нэг буруу сэтгүүгээсээ салах хэрэгтэй. Ягаад тэгэхээр нөгөө аймаг дүүргүүдийг та нар харалтаа. Ерөөс эмэгтэй дарга байхгүй байгаас тэ. Одоо манай Сүхбаатар дүүргийн болормоо дарга байна. Сайн удирдах чинь тэр аж ахуйн ажил шүү дээ. Тэр цэцэрлэг энд байх уу, зам нь энд байх уу, хүүхдийн тоглоомын талбай энд байх. Ямар ч тэр улс төржилтөм хэрэггүй. Тэгэхээр манайх нөгөө дарга гэдэг хүнийхээ өөрчлөх гэдэг. Өнөөдөр фэйсбુક дээр би харсан Финляндийн 4 эмэгтэй гол засгийн газрын гишүүд гэсэн чинь нэг жохон октод байхгүй зүгээр ингээ өвцтэй те манайхан ч дарга гэхээр л нөгөө амар жип унаал араасаа нөгөө нэг сиренега асаагаад араас нь бөөн жиптэй хүмүүс явлаа гэл ингэтэй тий агтл одоо бид нар ингээл өмнө нь их хурлд байх те манай эмэгтэйчүүд зүгээр барайл хүмүүстэй уулзаал ингээл явдаг айгу энгийн хувцалдаг тэр нэг хүн суртал байдгүй нэг тийм юмд нэг жоохон дасах хэрэгтэй л байх л та. Тийм болохоор та нөгөө бэлэн нүгээд байгаа сэтгүү хувьд л. Миний хувьд бол би яг бэлэн гэж бодоод ер нь бэлтгэгдсэн байна, бэлэн байна гэж бодоод статистик хараад, судалгаа хараад их зоригтой нэрээ зарласан. Ер нь бол 10 жилийн өмнө бол би зарлахгүй айх байсан. Яг л 10 жилийн өмнө судалгаа бас их өөр юм харуулсан. Ерөөсө 70% нь хүлээж авахгүйгээр харагдчихсан. Одоо өнөөдөр яг эсрэг дүртэй 70% хүлээж авахаар харагдсан. Тэгэхээр бол ер нь бол ганц одоо зоригндоо биш. Угаасаа манай нийгмийн ухамсар өөрчлөгдөж байна. Нийгэмд эмэгтэйчүүд хандж байгаа хандлага эрс өөрчлөгдөж байна. Тэгээ залуучууд эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоо эрс өндөрсөн байна гэдэг энэ динамика хараад зориг орсон. Миний хувьд бол тийм би бол бэлэн болсон гэж бодож байгаа. Тийм. Та сая хэлээ сүүлийн 10 жилд ингээд шал нийгэм шал өөр болоо ингээд эрэг тал руу өөрчлөгдөж байна гэдэг. Би дараагийн асуултаа энэ улс төрийн намтай холбоотой асуумаар байна. Яг энэ Монголын арчлалд улс төрийн намуудын оролцоо, төлөвшлөл нь хэрэг явал тэн дундаа бас эмэгтэй манлайлалт те эмэгтэйчүүдийн оролцоо талаас та бүхэн өөрөөсдийнхөө намуудаа жишээ аваад ярил хэр сэтгэл хангалуун явж байна. За би бол энэ дээр бол маш шүүмжлэлтэй хандж байгаа. Жишээлхэд 1990 онд одоо манай арчлалын төлөөх намууд гарч ирээд их зүв гарч ирсэн үзэл баримтал ерөөсөө л тэнд үзэл санаа явсан. За ерөөсөө энэ нэг намын системээс ангиж ирээ зах зээлийн систем шилжиж гэдэг юм арчил байх хэвээр гэд ингээд зүв гарч ирэх үед бол иргэд яагаад дэмжсэн бэ гэхээр үгүй эн чинь нэрээ зүв систем рүү явж байна. Тэр нэг хин дарга цэрэг тэр ерөөс ингээд зүв явж итэл 2000 онд иргэд нөгөө арчлал тууштай байж чадаагүй байхгүй. Яагаад тэгэхээр нэг хэсэг иргэд бол дороо ингээд амьдрал нь босоод ирсэн ганцхан хийгээл ойдл хийгээл ерөөсө бүх хүн төрөөс хамаарахгүй ингээд амьдралаа авч явж ирсэн. Би бас тэр үед нэг ойдлын цех ажиллаулаад их нартайгаа юм хийгээл ингээд их сонирхолтой тийм үе байсан. Гэтэл нэг хэсэг хүмүүс бас ажилгүй болсон. Нөгөө социализмаас хангалцж эхлэнгүүт 2000 онд бүгд нөгөө буцаад Монгол Ардын намд саналаа өгчихсэн. Өөрөөр хэлбэл нөгөө дэлхий дээр нуран унтсан социализмээс санагалзаад ингээд байх юм шиг өгцөн. Тэгээд тууштай байгааг. Манай намын хувьд бол тэр тухайн үед үзэл баримтлал, үзэл санааны шинжлэх зоригтой хийчээд цаашаа намынч тэр намын гишүүдэнч тэр чигээрээ улам хөгжөөгүй нөгөө 70 жил болсон Монгол Ардын намын яг загвараар хөгжсөн байхгүй. Одоо яг хажуудаа тийм байгууллагатай аймаг сумдад үүртэй бол үүртэй ингээд нөгөө хоцрогдсон би төрөөсөж октябрийн хувьсгал ардын хувьсгалын нөгөө гар утас байгаагүй зүгээр нөгөө хідэн гишүүдэрээ дамжиж үзэл санаагаа дэлгэрүүлдэг тэр намыг дуурайгаад яг адилхан явцсан чинь энэ бол өөрөө маш олон дэмжигчтэй алдаж эхэлсэн. Тэгэхээр бол бид бол энэ дээр одоо ч гэсэн ингээд харахад манай нам бол яг л ардын нам шиг л нүсэр болоод байгаа шүү дээ. Маш олон хүнтэй ингээл өдөр тутмын хүмүүс тэхгүй нөгөө зардлаа дийлэхгүй болоод гişүүдийнхаа нөгөө зардлыг нэмээл те татварыг нэмээлээдэг сонгуульт ч гэсэн ингээл яг л нөгөө нам юм байгаа юм чинь бид нар ийм гэдэг л нөгөө нэг юм барьцсан юм чинь өөрөө дэмжигчтэй алдах ийм нөхцөл. Гэтэл бид нар үзэл санаа шал өөр нам. Одоо энэ смарт дэлхийн хаанаас ч гэсэн арчлалын одоо энэ
ухаалаг хэлбэрээр юмнуудаа хийгээд дэмжигчээ олоод ингээд арчлалтаа тууштай байсан бол нэг. Хоёрт яг манай бас лидерүүдийн нөгөө хоорондын юу бол яхаар гол манай намын энэ дэмжигчтэй алдахыг нөлөөлсөн л дөө. Өөрөөр хэлбэл хичнээн гişүүд бол асуудал байдгүй. За ялангуяа манай эмэгтэйчүүд бол ингээд готлогоо олыг эрдэл намын ажил сонгуул. Ахил нэг өдөр нэг нь гарч ирэл чи хулгайч манай намын энэ дарагч хулгайч штэ. Эн чинь юм штэ. Гэл ингээд яриад манай бүх юм бас нурдаг л байхгүй. Тийм учраас энэ дээр бол бас юм харамсалтай гэмээр одоо сургамжуул байна бид нарт. Бид нар одоо яг тэгээд аль болохоор хөнгөн шингэн болох гэдэг. Манай намын хувьд бол өмнө нэг том аппараттай байсан. Бид нар тэрүүнийг яг шүүмжлээд 21-р зуунд ер нь бараг одоо сум болгонд ер нь намын хороо хэрэгтэй юм уу? Одоо сая цахим нам болно, смарт нам болно гэдээ маш том хөдөлгөөн өрнүүлээд бүх намынхаа гишүүдийг тоолоод бүртгээд ингээд энэ бүх ажлыг бас хийчлээ. Сая намын ах хурал дээр манай нам ерөнхий наримчгийн нар бас танилцуулчихсан. Гэтэл нөгөө бид нар хөнгөн болох гэдэг хамгийн хөнгөн байх хэрэгтэй одоо нөгөө шин залуу нам маань эсэргээрээ биднийг хараад ерөөс айгүй л том бүтэцтэй, айгүй л том бүрэлдэхүүнтэй хөлтөөл байх хэрэгтэй гэж эсэргээрээ хараад байдаг. Гэхдээ би одоо зарим зүйл дээр бол заримдаа өөрсдийнхээ намынхныг бас шүүмжилдэг. Одоо сая 16-аас 20 оны хооронд гэж яхад Арцлан нам дүүрэгт Улаанбаатар хотод 9 дүүргээс 3 дүүрэг дээр нь ялалт байгуулсан засаг барьж исэн. Тэгэхэд 2 эмэгтэй засаг дарахтай байсан. Тэ. Тэгэхэд өнөөдөр ингээд манайхаас эмэгтэй дүүргийн засаг дараа, тэ аймгийн засаг дараа тэ ингээд байхгүй. Яагаад өнөөдөр ард түмэн ихтгэл үзүүлж байгаа гэдгийг харж штэ. Харагдчихээн тэ манай эмэгтэйчүүд бол заримдаа эцсийн мөчт гээгүй нэ. За одоо яв эмэгтэйчүүдийн нэг квот олдлоо гэл ингээл бараг хаана гэдгийг өөрөө сонгогч ирэхгүй сууж итлэл мандат аваад нэг дээл эсвэл өмсөөл ингээл явдаг байхгүй тий. Тэгэхэд бид нарт ард түмэн ихтгэл үзүүлж ин тэрүүн дээр эмэгтэй байна гэж дорд үзэхгүй ингээ доош нь харахгүйгээр өнөөдөр ард түмэнд ихтгэл үзүүлээд ар гэр амьдралаа тээлгэж чадж байгаа мөртлөө за нэг дүүргийнч байдаг юм уу нэг сумын засаг дараагаар тавих болохоор бөө юм болдог. Тэгээ улсын хурлын тухай хуулийн сүүлийн 2-3 сонгуул дээр квоттой болсон бол эмэгтэйчүүдийн оролцоог дэмжихэд бол маш том тус нэмэр болсон. Гэхдээ би сая 20 оны сонгуул дээр бол энийг нэмэж чадаагүй бол зөвхөн хувь хүнийхээ хувьд бол бас сэтгэл дундуур байгаа. Тэгээ нэг 20% гэл тэнгуут манайхан ч тэр чинь минимум 20% байх хэрэгтэй шүү дээ тий. Тэнгуут ингээ максимум 20% болгоод ингээ тавьчихна. Эсвэл нэг эмэгтэйгээ авуулангууд за одоо за яг одон тайгийн эсрэг чи үүсгэн гэдэг тий. Үгүй яагаад одоо би тэр нөгөө эмэгтэйгээ унгах юм ярих хэвээр юм уу? Яхаар нэг тойрог дээр одоо адилхан л өнөөдөр Монголын улс төр дотор бид нэр адилхан л альч намд байсан адилхан л зовлон тэг ингээд одоо жаргалыг туулж гарч ирчээд би энийг унгаж гарч ирэх хэвээр юм. Яхаар би өрхтэйтэй өрсөлдөж болтгүй юм тий. Гэхмэтчлэн мэдээж улс төр бол угаасаа амаргүй салбар ер нь л хамгийн амбицтай, хамгийн мөнгөтэй тэг ингээд хамгийн бас мэдлэгтэй чадвартай салбарын төлөөлөлт ч гэсэн яг энэ ордог учраас хамгийн өрсөлдөөнтэй салбар ямар ч улс оронд бас ийм л байдаг. Тэгээ бид нар энийг ярихаар бусад улс төрийн намуудын эмэгтэйчтэй холбооны би нэг том хийдэд хуралд орж байгаа. Яг адилхан юм ярьдаг. Бид нар ч гэсэн адилхан. Тэгээд ингээд манай эрэгтэйчүүд бол бид нар бас л өрсөлдөж, үзэлцэж энэ эрхийг олж авдаг. Тэгээд гэхдээ нэг үеэс нөгөө үед шилжихэд энэ заавал нэг алхам ахисан байх хэрэгтэй. Тэр бол хамгийн чухал юм. Тэгээд манай эгчнэрийн үед бол энэ квотыг олж авах гэж үнэхээр их ажилласан. Алтчгүй гэж бид нар нам үл харгалзан бүгдээрээ эрэгтэй гişүүдээ хувааж аваад ингээл ажиллаж байсан тий 12 16 оны сонгуулийн өмнө ч гэсэн одоо оюнгэрл гişүүн тэр үед улсын хурлын гишүүн байсан бид нар бүр ингээл хувааж аваад за одоо та нар тэрүүн дээр бид нэр өөрсдийнх дээрээ гэл ингээл тэгэхээр магадгүй тэрний дараагийн үед нэг 5% нэмэгдээд магадгүй бидний хүүхдүүдийн алдад квот гэдэг юм байхгүй. Гэхдээ нийгэм нам нь угаасаа хүлээн зөвшөөрөөд ингээд явдаг. Системрүүл бид нар явах гэдэг. Энд дээр би хоёр гишүүний ярьсан дээр зүгээр нэмээд хэлэхэд эмэгтэйчүүд квотын дагуу ороод ирэх улсын хурал дээр олуулаа болох бол нэгдүгээр шат. Гэхдээ яг эмэгтэйчүүдийг ажлыг хийлэхгүйгүй гэдэг бол хоёрдугаар шат. Тэр хоёр дахь шатны ажил дээр бол би бол арчилсан нам одоо улсын хуралд олонх байх үедээ эмэгтэйчүүдэд илүү боломж олгосон гэж харж байгаа. Жишээлбэл бид нар чи 11 үлээ байсан. 11 үлээс улсын хурлын дарга арчилсан нам байнгын ороодын дарга нар дотроос ингээд бид нар эмэгтэй байнгын орооны дарга нарыг ингээд олуулаа гаргаж ирдэг байсан. Жишээлбэл Эрдэнэчим гишүүн, Баянсэлэн гишүүн гэл тэ. Тэгээд бид нар эмэгтэй байнгын орооны даргаыг гаргаж ирэх. Эмэгтэйчүүд олонхтой байнгын хороо байгуулах ийм чиглэлээр улсын хурлын даргад асуудлаа тавихад бас шийдэгддэг байсан. Жишээлбэл та нар анзаарсан бол одоо 12-оос 16 оны улсын хурлын гишүүн эмэгтэйчүүд
эмэгтэйчүүдийн бүлгээ байгуулдаг. Дээр нь бид нар нийгмийн бодлогын байнгын орон дээр үнэмлэхүй олон хувьдаг ус. Бүх эмэгтэйчүүд ийшээ орё гэхэд саадгүй оруулдаг ус. Тэрний дараа эмэгтэйчүүд нэг байнгын оронд олон хоолойд орчхороо эмэгтэйчүүд энэ байнгийнхаа ороог бүр ингээд бодлогоор аваа явчихдгийм байна гэдэг нь ингээд харагдаад эхлэнгүүт иргэд бол эмэгтэйчүүдээс маш их юм хүлээдэг ус. Та нар хуулиудаа батлуул, та нар инг гэд. Гэтэл яг бидний дараагийн парламентод бидраас олон эмэгтэй сонгогдчихгоот тэр эмэгтэйчүүдийг маш их юм хийх байх гэх хүмүүс харж байсан чинь нэгч байнгын оронд эмэгтэйчүүдийг олон холгоогүй. Эмэгтэйчүүдийн бүлгийг байгуулуулаагүй. Ингээд 4 жил алдсан. Одоо энэ байнгын оронд бас одоо энэ улсын хурал дээр бас ингээ харахад нэгч байнгын оронд эмэгтэй хүн олон байхгүй. Бүгдээрээ ингээд тэр байнгын оронд орё гэдэг өргөдлөө өчгөд тэр байнгын оронд яаж игээ оруулахгүй байжгаад эмэгтэйчүүдийг ингээд бүх байнгын оронд цөөнхөр байрлуулсан байна. Тэгэхээр энэ яа гэм бэ гэхээр эмэгтэйчүүд нэгдээд нөгөө яг эмэгтэйчүүдийнхээ зөвхөн эмэгтэй гишүүдэд ирдэг хүсэлтийг нөгөө бодлого болгож оруулахад хүчийн дутуудуулдаг, сарниулдаг. Тэгээ хүн харахад өнөөдрийн парламент, түрүүчийн парламент 12 оны парламентаас олон эмэгтэй гишүүнтэй мөртлөө үр бүтээл бага. Манай тэр үеийн парламент яагаад арай цөөхөн гишүүнтэй мөртлөө ингээд байнгын үр бүтээлтэй байдаг гэсэн бэ гэхээр бид нар ерөөсөө бодлогоо хэлдэг байсан. Ил тод, шилэн. Яадаг байсан бэ гэхээр эмэгтэйчүүд энэ байнгын ороог авнаа. Нийгмийн бодлогын байнгын оронд бид нар олон хоолж орно. Хуульцсан байнгын ороо, байнгын байнгын орон дээр бид нар эрдсэнд бойкот тавих үс хэмжээгээр олуулаа орно. Энэ байнгын орооны даргаыг бид нар авнаа гэхэд 11 байнгын орооны даргаас бид нар 2-ыг авч чаддаг байсан. 11 байнгын орооны 3-ын бодлогон дээр ноёлж оролцож чаддаг байсан. Нэгнийх нь бодлогыг бүр атгаж оролцдог байсан. Гэтэл одоо тэр бүхэн байхгүй болчиход байна. Тэгэхээр зэрэг хүн харахад бол бид нар тооны хувьд дахиад байна. Тэгэхдээ чанарын хувьд ухралт байгаа. Тэгэхээр энэ чиний асуулттай энийг яаж холбох гэдэг нь нөхөр намын бодлого. Намын бүр бодлогыг барьдаг цөөхөн хідэн одоо удирдлагад эмэгтэйчүүдийн байр суурийг ингээд нөгөө хүлээн зөвшөөрөлт одоо болтор соёлын одоо саад бэрхшээлтэй хэвээрээ байгаад байна. Ингээд харахад квот байгаад байна. Харахад хүмүүсийг нэр дэвшүүлээд байна. Харахад хүмүүсийг сонгуулад байна. Гэхдээ сонгогдоод гараад ирсэн эмэгтэйчүүдийг одоо үр бүтээлтэй ажиллах боломжийг нь яаж игээд боогод байна. Тэгэхээр зэрэг энэ болтол харагдал байна л да. За тэгэхээр улс төрийн намуудын төлөвшлийн асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр өөрөө улс төрийн систем нь өөрөө өнөөдөр төлөвшөх асуудал яригдж байгаа гэж харж байгаа. Тэгээ энэ систем төлөвшөхөд улс төрийн намуудын онол арга зүй, үзэл баримтлал дээр тулгуурсан одоо мөрийн хөтөлбөрөө энэ намууд өрсөлдөх ёстой юм болов. Монголд байгаа өнөөгийн бүртгэлтэй улс төрийн намуудын ихэнх нь нэг хүнийг тойрон хүрээлсэн бүлэглэл маягийн популист шинжтэй за сонгуульд өгөхөд ирэхээр одоо чимээгүй байсан намууд итгэвчж ирдэг ийм одоо байдалтай хандлагатай байж байгаа. За манай Монгол Ардын намын хувьд бол өнөөдөр одоо яалтч байхгүй 1921 онд байгуулагдаад өнөөдөр улс төрийн хамгийн ууган хүчин энэ жил одоо 100 жилийнхаа ойг тэмдэглэж байгаа ийм нам байж байна. Тэгэхээр энэ нам бол энэ Монгол улсын 100 жилийн түүхийг бичлцээд явсан ялалт, амжилт, алдаа оноо бүгд байгаа. Тэгтээ одоо энэ бусад олон намуудаасаа төлөвшлөөрөө, сахилга утаараа, хөгжлөөрөө тийм ээ үнэхээр ялгардаг. Ялангуяа олон намын тогтолцоон шилжсэн сүүлийн 30 жилийн түүхийг ингээд аваад үзэх юм бол үзэл баримтлалаа тодорхойлсон, зан төлөвшлийг тогтоолсон, улс төрийн хүчин болсон гэдгээ зөвхөн намын гишүүд биш те энийг улс төрч судлаачд өндөр хүлээн зөвшөөрч байгаа. Тэгэхээр ер нь бол сонгуулийн дүн гэдэг бол ямар нам илүү бидний иргэдийн итгэлийг одоо хүлээхээр төлөвшсөн байна гэдгийг үнэлж дүгнсэн тэр процесс байдаг учраас сүүлийн одоо энэ 2 удаагийн улсын хурлын сонгуулиар илүү иргэдийн тийм ээ Монгол Ардын намд үнэмлэхүй олноороо итгэж одоо энэ итгэсэн байдал бол өнөөдөр яалтчгүй 100 жилээ одоо ойгоо тэмдэглэж байгаа Монгол Ардын нам илүү төлөвшсөн нам байна гэдгийг иргэд хүлээн зөвшөөрч байгаа гэж би харж байгаа. За эмэгтэйчүүдийн хувьд залуучуудыг дэмжихийн хувьд яриад ирэх юм бол саяны одоо байнгын хороот дээр гээд ярихад бид нар боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хороот дээр эмэгтэйчүүд олноор орж ирсэн байна. Нийгмийн бодлогын байнгын орооны дараагаар эмэгтэйчүүд ажиллаж байна. За сүүлийн одоо энэ 4 жил Монгол улсын засгийн газарт Булгантуяа гишүүн маань дицэдээр ажиллаж ирсэн. 4 дицэд 5 эмэгтэй дицэд байсан. За бид нар энийг гендерийн тэгш байдлын тухай хуулинд ингээд тусгацсан байж байгаа шүү дээ. Өнөөдөр гэхэд одоо яг тэр хуулинд заасан квотын дагуу засгийн газар 3 сайттай эмэгтэй сайд ажиллаж байгаа. Ямар ч л байсан гэсэн бид нар урагшаа явж байгаа гэж харж байгаа. Манай намын хувьд бол илүү одоо эмэгтэйчүүдэд зоригжуулсан, дэмжсэн бодолтой хэний ч танаагүй 30-аад залуу өнөөдөр улсын хуралд орж ирж штэ. 100 жил болж байгаа намыг илүү одоо
хуучинсаг гэдэг юм уу тийм ээ харж иж болно. Гэтэл Монгол Ардын нам цаг үетэйгээ илүү залуучуудаа эмэгтэйчүүдэд дэмжиж гин гэдгээ энэ саяны улсын хурлын 20 оны сонгуулиар бол батллаа шүү дээ. Монгол Ардын нам одоо энэ хажууханд байж штэ тий. Ийм том байртай авах бол өөрөө вообще буруу байхгүй. Тэгээд энэ байранда өчнөө энийг ч улсын мөнгөөр барьсан. Тэгэнгүүт энэ дотроо ийм хүүхдийн эмнэлэгч Монголд байхгүй шүү дээ. Тэгэд энэ дотроо түмэн хүмүүст ингээд түрээслээд тэгээд бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа байхгүй нам. Тэгэхээр ер нь нам гэдэг бол ерөөсөө л улс төрийн намынхаа үзэл баримтлалыг л гэсэн. Тэгэхээр өнөөдөр Монголд намууд юу хийж ийн гэхээр бизнес хийж байна, төрийн ажил хийж байна. Яамдын сайд дарга нарын чи ингээд намынхаа байранд дуудаал. Энэ ерөөсөө болохгүй. Дээр үед бас хин элбүтер жирхийгч багт нь хэлжсэн. Гэхдээ ерөөсөө энэ намуудыг хөнгөн болгоё гэдэг аянгэр санаж байгаа. Нэг байранд ерөөсөө бүгдийг нь оруулчихъя. Суудлынхын тоогоор баг тэр квадраттай тэгэл тэндээ суугаад хэдэн хүмүүс нь тэр үзэл баримтлаа боловсруулаад сууж яг өөр ерөөсөө улс төрийн намд ингэ зардал мардал гарах ямар хэрэгтэй. Энэ бол өөрөө бас зөв алхам байсан. Гэхдээ одоо яаж юм гэхээр бид нар өнөөдөр үзэл баримтал дээрээ ингээд сайхан ажиллаад мэрэгжлийн хүмүүстэй явж уулзаад судалгаанд мөнгө зарахын оронд за нөгөө намын байрны одоо яана зардал нөгөө түрээс хураамж аж ахуй ажил ийм юмд бид нар инхээр чинь нэг л хүний мөнгө байхгүй монголчуудын л мөнгө. Тэгэхээр нөгөө эдийн засагт зарцуулах мөнгөө бид нар чинь ингээл тий. Тэгэхээр бүр гадныхан гайхдаг байхгүй монголчууд ямар энэ улс төрийн нам улс төртөө ямар их мөнгө зардیں۔ Тэгэхээр ядуу байхгүй аргагүй шүү дээ. Би нэг амарч явж байхдаа Хавайд амарч явж байхдаа сонгуульд хараад яг Америкийн сонгуулийн үеэр амарч явж тараад тэгсэн чинь Хавай гэдэг мууж улс бүтэн 60 жилийн турш ганцхан Ардсан нам гэдэг намыг сонгосон юм байна л да. Яагаад Ардсан нам гэдэг нам ганцхан Хавайд ингээд байнгын мөнхөн ялж идэм бэ гэхээр Хавай гэдэг одоо хавайчуудад одоо илүү эрх өгсөн юм байна. Одоо нутгийн хавайчуудад тэдний нэг хуулиараа. Тэгэнгүүт тэр хуулинд нь одоо талархал илэрхийлж байнгын одоо тэр Ардсан намд саналаа өгч идэм байл да хавайчууд. Тэгээд ер нь Хавайд Ардсан намд байнга айлж идэг Ардсан намын төв байраар орж чи манай одоо сонгуулийн явцдаа танилцчаад гар гэд намайг тентхийн нэг улс төрч дагуулаа явлаа. Тэгээд дагуулад ингээ очисон чинь яг одоо танаа энэ өрөө шиг ийм өрөөнд нэг цөөхөн хэдэн хүн гээд нэг хөрөнгө босох ажил хийж идэг байхгүй орсон чинь тэгэл би одоо хизээ гол барилга оруулах юм бол та гэж тэрэн зүгээр нэг одоо гişүүдэн тэн төр хувц хунраад сольждаг өрөө юм болов гэх ухааны бодол нөгөө ингээд коридор шиг тэгэл хүн орж гараалахын тэгэл нэг ширээн дээр үжээс хүмүүс ингээл тент лимонад зараал энт нэг хүн торт морт зараал тэг би тэр лимонаднаас нь авч байгаа тортнаас нь авч идчихэл намайг хизээ дагуулад төв барилга орох юм бол таги хараадсан чинь за гарах уу гэдэг тий яасан болчихж байгаа юм гэж. Гэхдээ энэ манай намын төв байр гэдэгсэн чинь тэр нь зүгээр л уулзалтын өрөө. Ганцхан ширхэг уулзалтын өрөө. Бүх хүн ирж тэн зүгээр уулзалтаа хичээл гардаг. Тэгээ олон хүн ирэх юм бол ингээ зөндөө өвхөд тавьсан сандалтай. Олон хүн ирэх юм бол өвсөн сандалнуудаа жирэлгэж тавиал хорлын өрөө болчдөг. Цөөхөн ирэх юм бол сандалнуудаа хураацал дунд нь ширээ тавьчаал энэ дотор нь цаасныхаа ажлыг хийн хөрөнгө босох ажлаа энэ тэр нь чөлөөтэй. Тийм нэг уулзалтын өрөө л ерөөс ганцхан уулзалтын өрөө л хэрэгтэй байт юм л шүү дээ. Намд бол зардал баг дээр бид нар нөгөө эмэгтэйчүүд нөгөө гишүүн бахад нөгөө Шведэд туршлага судалгаа явсан. Тэгээд нэг өдөр болгоо нэг эмэгтэй гишүүдтэй уулзаад тэгсэн чинь нэг өдөр ирснээр бид нарыг өдрийн цайгаар тэр доор нэг өрөөнд уулзах ихгүй тэгсэн чинь бидэд за одоо тэр хүлээлгийл өрөөнд бах гэсэн чинь бид нарт ингээд хэдэн зүгээр сэндвич ингээд кофе тавьсан. Тэгээд нэг юм зүгээр жинсэн юм нэг юм комбинезон шиг үссэн үсээ ягаанаар утсан хөх орж ирдэг байхгүй. Тэгээд уулзаад ингээд гишүүн юм байл. Тэгээд за та нар сонгуул 40% швед чинь баг эмэгтэй гişүүд. Та нар сонгуультай хэрэг зардал гаргасан гэсэн чинь маш их зардал гаргасан. Би бол 2000 евро гаргасан. Тэгээд тэрийг дараа нь ялцсан гэд манай намаас суудлын мөнгө юм шиг буцаад өгсөн гэдэг. Та нар хэрэг гаргасан бэ гэсэн чинь бид нар доогоороо би энийгээ хөлөө ингээд их гэж болдгоо баг гэж болдгоо ах вэ гайвэ тэгэл одоо ингээл өнгөрсөн ах. 2000-аа их гэж ярьж байгаа юм тий. Тий их гэж ярьж байгаа. Тэгэхээр одоо тэр Шведийн тэр их өндөр хөгжилтэй орн л зүгээр л тэр эмэгтэй хүн үзэл бодлороо үзэл санаагаараа л хүмүүс юмаа таниулаад ороод ирсэн боо. Манай дор хамгийн том асуудал ерөөсөө төлбөрийн чадварт нийцэхгүй зардлыг нэгтгэн л байхгүй. Ерөөсөө эмэгтэйчүүдийн одоо ерөөсөө улс төрийн оролцооны гол юм нь яг тэр болчиход байгаа шүү дээ. Гэтэл одоо мундаг эмэгтэйчүүд бол зөндөө байна. Тэгээд энэ санхүүгийн босгыг яах юм гин. Тэгээд эмэгтэйчүүд чинь үнийг хэлэхэд гэв гэнэ шийдвэр гаргаад улс төр руу бас гүгэд орчихгүй одоо
чадвартай эмэгтэй байсан ч гэсэндээ нэлээд бодно. Бид нар ч ингээ хэлэхэд заавал нөхөртөөгөө зөвлөгийг энэ одоо хэр баргийн эрэгтэйчүүд бол баг их нартайгаа зөвлөхгүй энэ шийдвэргүүл өөрөө гаргаад явчихна шүү дээ. Тэгэд энэ санхүүгийн өнөөдөр одоо дарамтыг нь багасгachиж бид нар бас эмэгтэйчүүдэд оролцоо гэж ярихгүй бол үнийг хэлэхэд бол бас ингээд одоо аюу хэцүү. Тэгээ манай эмэгтэйчүүдэд ерөөсөө дэлхийд дахинд энэ зардлыг тий одоо тэгэхээр энэ улс төрийн намын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль, сонгуулийн тухай хууль нь би ч гэсэндээ аюу энгийн байх хэрэгтэй гэж боддог. Нэг самбар дээр нэг хэдэн хүмүүсийн зургийг тавиал бараг нэг каталогтой байгаал тэгэл ингээл уншаал танилцаал тэгээд одоо манай ч 38 нам байгаа. Тэгээ 38 намаас одоо тэгээ хэдэн хүн нэр дэвшдэг нэг тойрог дээр 30 хэдэн нэр дэвшвэл бүгдээрнийх нь одоо ингээд танилцуулгууд нь байгаа. Тэндээсээ өөрөө тэг таалагдсан хүнээ юм хийнэ гэж бодсон хүнээ ерөнхийдөө сонгох. Япон сонгуулиуд гэсэн тэгдэж метроны буудлын дээр үгүй энэ хүн ажил хайлт зарлж байгаа мөн хөтлөө харин сонгуулиа хийж идэг те. Нэг чанга яриагч байрал нэг юм хантаа зөмсцэн тэгэл би сонгуул хийж байна. Намайг дэмжээч гэл нэг сольфитик энэ төр тараагаал тэгэл зогсож идэгтэй адилхан мэдээж энэ сонгуулийг бол маш энгийн болгох хэрэгтэй. Мэдээж улс төрийн намуудыг бол энэ төсөв санхүүгийн янз янзын дарамтнаас бол багасгах хэрэгтэй. Тэгжээж бас бид нар ч гэсэн нам дотор тэгвэл хандив өгч чадахгүй юм чинь гэдгээр зөндөл олон юмнаас ингээл хоошин суулгадаг. Сая Арслан нам ч гэсэн 20 оны саяын сонгуулиар бол яг тэглэн шүү дээ. Бид нарыг бол нам дотроос нэмэгтэйчүүдээс үнийг хэлэхэд элдв талын дарамт байсангүй. Зүгээр өнгөрсөн хугацаанд харин эсэргээр яг албан тушаал ингээд засаг дарга марга өгөхгүй байгаа ч гэсэндээ нэмэгтэйчүүдэд нэр дэвшгээд хажуудах хэрэгтэйд нь хүртэл за чи өөртөө нүдний булаа болгож үгүй нүдний булаа болгож хажуудлынхаа эмэгтэйг унгавда гэж ядаж загтаг. Тэгэхээр намайг даалгавар өгсөн юм чи би хажуудлынхаа эмэгтэйг би өөрөө ганцхан гарах биш. Би бас эмэгтэйгээ гаргах гэдэг үүрэгтэй тий. Тэгээ бараг зарим нь бол эмэгтэйтэйгээ хамтдаа унж шээ тий. Хүмүүс ийм юм хүсэж байна л да. Одоо нийгэм бол би түрүүн хэлсэн шүү дээ. Бид нар 30 жилийнхаа хөгжлийн түүхэндээ алдаа оноогоо цэгнээ дүнгээ тавьж байгаа. Цаашаагаа бол бид нар илүү одоо сайн сайхан хөгжихийн тулд яг одоо түрүүний одон тэг гишүүний ярьж байгаа энэ дарга гэдэг имиж, энэ улс төрч гэдэг энэ имижийг тийм ээ илүү одоо хэн тодорхойлох хэрэгтэй. Бид нар өөрчлөх хэрэгтэй байхгүй юу? Нам гэдэг илүү энгийн байх хэрэгтэй тий. Бид нар одоо гадаад орны жишээ яриад энэ Эстонд ч гэсэндээ и улс болцсон тий. Захин улс болцсон, авилгалын асуудлаа шийдсэн гэж байна. Яг л гайхсан шүү дээ. Спикер нь яг өөрөө гүйж чав компьютерийнхаа ард суугаад дефакто жагаах хэдэн сэтгүүлчд бид нар олон жилийн өмнө явж исэн. Тэгэл юугаа тайлбарлаад бид нар ямар процессор энэ их хурал маань ажилтгийг гэдгийг тайлбарлаад ингээл үнэхээр атаархмаар тэгэл сайхан явжсан. Яг өнөөдөр бас яг тэр цаг үеийн эхлэл тавигдж байгаа гэж харж байгаа. Ингээл нэг хоолоогоо шахаал нэг юм хүн суртал гаргаал те дарга гэдэг юм иж өшөө улс төрч гэхээр заавал хар бах хэвээр юм шиг, заавал авилгал авах хэвээр юм шиг, заавал нэг мум ухаанд орооцолдох хэвээр юм шиг залуучууд ер нь нийгэм харддаг болчиход байна. Тэгэхээр улс төрд яаж цагаан байж болдго юм бэ? Яаж энэ мум ухаагаас одоо холдоод энэ яаж зөв явж болдго юм бэ гэдгийг өнөөгийн улс төрчд харуулах хэрэгтэй гэж харж байгаа. Сая энэ улсын их хурлын сонгуулийн өмнө агүй сонин судалгаа гарсан шүү дээ. Хэд хэдэн судалгаан дээр ямар төрийн түвшээ хүсэж байна вэ гэсэн энэ асуултанд ерөөсөө нэгдүгээрт шудраг хүн өсөж байна. Хоёрдугаарт ёс зүйтэй хүн. Тэгээд энэ сэтгэлтэй хүн биднэрт хэрэгтэй байна. Тэгэхээр тэр мөнгөтэй төрхтөө тэр баян чинэлэг хүмүүс гэсэн ерөөсөө тийм хүсэл байгаагүй. Тэрэндээ ч одоо яг тэр хариуцлагатай одоо сонголтоо хийсэн гэж харж байгаа. Шинэ хүн бид нар те шинэ залуу үеийг хүсэж байна гэж тодорхойлсон те. Тэгэхээр яг одоо энэ би юу гэж харж байна гэхээр энэ яг нь салбар болгонд бид нар ёс зүй авилга одоо мум ухаатай идэвхжсэн байна л да. Энд иргэд маань бухимдж байгаа. За энийг бол хамгийн түрүүнд түүчээлээд нийгмийг тайвшруулах, нийгмийг зөв чиглэл рүү залж явах тэр манлайлах хүмүүс нь төрийн түвшээ бид мөн дээрэс нь энэ 200-аад мянган төрийн албаа агч нар. Хэрвээ төрийн алба цэвэршээд төрийн түвшээд илүү цэвэр тунгалаг ажиллаа хийгээд ингээ яг одоо энэ олонний төлөө сэтгэлээ зориулаад ингээд энэ хуучин тогтсон энэ имижийг тийм ээ арилгаж ингэж явах юм бол ард түмний төрдөө итгэх итгэл илүү их одоо нэмэгдэж тийм ээ бидний ярьж байгаа энэ залуучууд эмэгтэйчүүдийн оролцоо илүү нэмэгдэнэ. Дээрэс нь нийгэм цэвэршгэд тийм ээ илүү их одоо түхэн одоо тус үзүүлнэ гэж би хардаг. Саяхан бүгд найрамдчуудын хүрээлэн гэж байдаг. Тэнцэнээс нь залуучуудын улс төрийн итвэх оролцооны талаар судалгаа хийсэн байлээ л дээ. Тэгсэн чинь бараг 70-80% залуучууд улс төрийн намуудад итгэдэггүй. Яг саяны хэлдгээр нөө имиж муутай, улс төр муухай, заваан гэдэг ингээд аль болох хол байхыг хичээдэг гэдэг дүн гарсан байсан л да. Сая та нар бүгдээрээ хэллээ.
имиж улс төр гэдэг зүйлийг зөв ойлгох ёстой гэдэг. Тэгэхээр яаж энийг гоё болох вэ? Одоо сая ингэж ингэстэй тэгстэйг яриад шүү дээ тий. Шийдлэндээ яг юу юм? Одоо та бүхэн байгаа дээрээ хуулиудад одоо өөрчлөлт оруулах гэсэн үг. Би бас тэр судалгааг үзсэн. Аярагийн судалгаан дээр бол харин нэг сайхан тал нь залуучуудын 70-80% нь арчлалыг дэмжих ёстой тий, хөгжүүлэх ёстой. За арчлалыг улам хөгжүүлэх ёстой гэж байна. Тэгэж буруу өнтер гэж ярьж байгаа хүн бол нэг ч байхгүй. Нөгөө асуудал нь юу гэхээр энийг яаж шудраг болгох юм гэхээр шудраг сонгуул гэж байгаа. Тэгэхээр бид нар бол нэгдүгээр сонгуулаа шударга явуулдаг болох хэрэгтэй байгаа. Хоёрт надад нэг ийм би одоо яг энэ улс төрийн намын хуулийн залуучуудтай уулзахад залуучууд юу хүсэж байна гэхээр Монгол улсад энийг мэрэгших гэдэг юм байхгүй болчлоо гэж. Одоо ингээ хүн хичнээн гадаад сургууль төгсөөд ирсэн янз янз байгаа л ингээ төрийн албанд ажиллаад яг мэрэгчлэрээ хот төлөвлөлт гэдэг юм уу одоо хүн амын хөгжилт гэдэг юм ингээд мэрэгшээд ирэхээр баахан улс төрчд ингээд ороод ирээд ингээд солигдчихдаг тогтворгүй. Тэгэхээр би зүгээр ямар юм бодож байгаа вэ гэхээр энэ одоо улс төрийн тогоо бай гэж одоо энэ төрийн албаны тогоо. Тэгэхээр бид нар нэг зоригтойхон нэг хууль гаргаад за одоо 24 оноос ч гэдэг юм уу энэ хоёрыг хооронд нь ингэж сэлгүүцтгийг болчих хэвээр. Өөрөөр хэлбэл залуучууд зөвхөн улс төрөөр явъг бол энэ улс төрөөрөө мэрэгш чи тэр дүүргийн иргэдийн хурал, аймгийн иргэдийн хурал гараад улс төрөө хий. Төрийн албанд байх хүн бол эндээ л ажил. Тэгэж энэ хоёр ингээд ахаар чинь хоорондоо мэрэгших зүйлгүй байгаа. Харин яг уу тэр сонголтын нөгөөд өөрөөр хэлбэл за чи нэгэнтэй л улс төр сонгосон бол чи төрийн албаар орохгүй шүү гэд ингээд бүр бүртгэлийн явуул. Яг уу зүгээр хүн бол ингээд хэдэн жил болоод төрийн албандаа би буцаж ажиллахгүй гэвэл хамаагүй энэ талаасаа улс төр рүү ордог тий. Тэр шинэ улс төрч үжсэнаа л ийш. Тэгэхээр энийг бид нар хуулиар зохицуулж өгвөл залуучууд маш олон хүмүүс энийг хүсэж байгаа. Бид нар ингээ гоё мэрэгшмээр байна. Яг өөрийнхөө зүйлээр ажилламаар байна. Агт ерөөсөө л баахан нэг цүнх баригт орж ирээл ямар ч мэрэгчлэг хүмүүс ирээл даргалдаг юм. Энд бол залуучууд их готардаг. Тийм учраас өндөр мэрэгчлэлтэй хүмүүс бол гадаадад одоо гарч байгаа нь яваад байгаа. Энэ бол бас чухал шийдэл болох л. Одоо тийм хуулийн төсөл явж байгаа юу те? Уу яг би зөвөр өөрөө ингээд танаачлал дотроо боловсруулаад тооцоогоо хийв. Төрийн албаны шинэ хуулиар ч одоо төрийн албан агчид чинь бол тий 2019 оноос хэрэгжиж эхэлсэн энэ шинэ хуулиар бол газрын дарга, төрийн наримчийн дарга гэдэг ингээд хэлцийн дарга энэ төр айгүй мэрэг зарчимтай болсон шүү дээ. Хэлцийн дарга заавал хийж газрын дарга болно. Газрын даргаар одоо заавал 5-6 жил ажиллаж исэн байж төрийн албанд 10 гаруй жил ажилласан байж төрийн наримчийн дарга болно. Тэгэхээр одоо жишээлбэл зөндөө олон залуучуудыг харахад за тэгээ ерөөсөө сонгуул Монгол улс төрлөө орохгүй би төрийн албаараа мэрэгшил сонирхолтой. Би ядвал одоо нэг 5 жил хийчлээ, 7 жил хийчлээ. Би одоо нэг хэлцийн дарга, газрын даргын түвшинд хүрчлээ. Би ахаад 4 жил яваад, ахаад нэг 7 жил яваад би төрийн наримчийн даргын одоо тий цензурыг хангах болж байна гэдэг дээр залуучууд маань өөрснөө бас энэ одоо төрийн албаны энэ 2019 оноос хэрэгжиж эхэлсэн хууль бол нэлээд боломж нь гаргаж өгсөн. Яг үндсэн хуулиараа олгогдсон хин ч одоо сонгуульд өршөлтөх эрх нь нээлттэй байх хэрэгтэй байхгүй. Хүн 10 жил улс төрөөр байд юм уу өөрийн төрийн албаар явж байгаа тий. Одоо би багш байж байгаа жишээлбэл нэг өдөргүй ерөөсө боловсролын салбар болохгүй байж тэгээ би яагаад нэр дэвш болохгүй гэж. Сумын иргэдийн уралдаж би нэр дэвших эрх нь надад нээлттэй байх хэрэгтэй шүү дээ. Хүсэм бол би 10 жил явцсан юм чинь би буцаад боловсролынхаа салбараар ч гэсэндээ эргээд орох төр боломж болцсон байх хэрэгтэй. Хэцүү юм л юм байл л дээ. Хотод бол харьцангуй гайгүй. Суманд тэр боловсон хүчин чинь тийм олон биш. Тэгээд суманд хүний хомсол байнга нэг 2000 хүнтэй сум зөндөө байна те. Тэндээс нэг 200-300 хүний дотор л бүх намууд нь хувааж байгаа сонгуул хийж байгаа шүү дээ. Тий. Ерөөсө суманд хүртэл одоо улс төржөө сая тэр хуулиар бид нэр жоохон зохицуулж чадсангүй л дээ. Нөгөө нэг анхны уг нэг алхам болох гэжсэн. Суманд ерөөсө намаас нэр дэвшгэ үлэвэрэй гэл нэг юмнууд явж ирсэн шүү дээ. Тэгээд тэр чинь бас нэг сайн хэрэгжихгүй байгаа. Тэгэхээр ер нь өнөөдөр Монгол улсыг хөгжүүлэхгүй байгаа гол чөдрөл хит их улс төрчсөн гэж би үзэж байгаа. Энэ бол миний хувийн бодол шүү уучлаарай. Өөрөөр хэлбэл бид нар энэ дүүрэг, нийслэл, аймаг энд бол замыг ингэж барих уу, энд цэцэрлэг хэрэгтэй гэдэг уг нь улс төрч хэрэг байхгүй. Их хурл дээр улс төрчж болно. Үгүй ээ. Манай намын бодлого ийм. Эн чинь ийм байна. Ингэж хөгжих ёстой юм. Гэт ийм бодлогуудаа бол улсын хурал дээр яриад улс төржөөд нөгөө намууд нь одоо удирдлагын түвшинд тэрнээс зүгээр нэг 2 хүн суман дээр нэг нь ардын нам арчилсан нам гэчээл хоорондоо нэгнийгээ хэрэлдээ ажил хийх. Гэхдээ хөгжсөнгүй шүү дээ. Сум 30 жил сүүлийн 30 жил одоо та нар сумуудаар яваад үзээрэй. Нэг бензин колонк, нэг банкны салбар, тохирцооны дэлгүүр л байгаа зү. Тэ? Тэгэхээр энийг өөрчлөх л ёстой. Тэгээ сая зоригтой өөрчлөлт хийж чадсан. Тэгээ Аярагийн судалгаа
бол нэлээд базаж хийсэн судалгаа байгаа шүү дээ. Улс төрчид үнэхээр нүдээ нээгээд чихээ онгойлгож чаддаг бол нөгөө нээлттэй ардчсан нийгмийн нэг давуу тал нь өдөр болгон улс төрчдийг ийм байж болохгүй шүү, ийм байгаад өгөөч гэдэг ард түмний хүсэл, сонирхол, фидбек бол өдөр болго ирж байгаа. Тэгэхээр энэ бол ялангуяа нийгмийн сүлжээ хөгжсөн, сошиал хөгжсөн манай Монголд бол улс төрчдмаа л нүд чихээ онгойлгож чадах юм бол өөрийн чинь ард түмэн өөрчлөх замыг чинь зааж өгөөд идэг. Тэгэхээр ингээд хүний хэлж байгаа үгийг сонсохгүй, хүний хэлж байгаа чиглэлийг анзаарахгүй, өөртөө вакуумччаад чухал царайлаад имижээ сольж чадахгүй байгаа хоцрогдвол тэр улс төрчийн хог болчиход байгаа. Харин чихээ нэгээд, нүдээ нээгээд нийгэм юунд дурлаад байна, юуг хүлээн зөвшөөрөөд байна, юуг үзий ядаад байна гэдгийг ингээ хараад ойлгоод тэр нийгмийнхаа хүсэн хүлээж байгаа чиглэл рүү төвчөө болоод явъя гэвэл бүх хүнд зам нь бүр ингээд ард түмэн засаад өгсөн зам нь ингээд харагдаад байгаа. Тэгэхээр зэрэг хүн өөрийгөө их өөрчлөх хэрэгтэй. Миний бодлоор бол одоо ялангуяа нөгөө нэг залуучууд их одоо сонгуульд их олноор орж ирдэг болчлоо. Залуучууд маань урд нь бол Монголын ирээдүг ахмад насныхан тодорхойлоод байна. Бидний амьдрах нийгмийг ахмадууд тодорхойлоод байна л гэд гомдлоод байдаг байсан. Гэтэл одоо сүүлийн үе статистикаар харахад залуучууд бол бүр түрээд энэ ирээдүг тодорхойлоод эхэлсэн. Одоо яг 55-аас дээш насны хүмүүс саналаа өгж байгаа хувийг харахаар 19%. Тэтгэврийн хүмүүс зориулсан бодлогыг намууд яаж ч гоёор яриад сонгуулийнхаа 19% л нөлөөлнө. Үлдсэн 81% нь залуучуудын хүсэж байгаа ирээдүй тэрийг чиглүүлээд байна шүү дээ. Тийм учраас бид нар ямар ирээдүг залуучууд хүсээд байна, залуучууд юу мөрөөдөд байна гэдгийг ойлгохгүйгээр улс төр хийх бүр ямар ч боломжгүй болцсон одоо. Тийм учраас тэднэртэй таарсан имижээ өөрчлөх гэдэг бол зөвхөн л улс төрч хүний гэрийн даалгавар. Тэгээ энэ гэрийн даалгаврыг улс төрчид хэр хурдан хийн, манай улс төрчдийн дүр төрх төдийчний хурдан өөрчлөгдөн. Энэ гэрийн даалгавраа хийж чадахгүй бол уучлаарай тэднийг улс төрч гэж дараагийн сонгуулиас эхлээл хүлээн зөвшөөрөхөө болол эхэлнэ. Тэгэхээр зэрэг энэ хүлээн зөвшөөрөгдөх хэмжээнд одоо улс төрийн ажлыг хийя гэвэл нүд чихээл нээлттэй байлах. Энэ бол одоо хамгийн ихний ажил гэж үзэж байна. Би энэ дэр зүгээр нэмээд яхад манай залуучууд бас яг дэлхийд дахинд л ер нь бас ийм л байгаа юм билээ. Угаасаа бүгдээр Америкч дээр, Европч дээр улс төрийг ингээл айгу бохоор дайлахар хол байна гэж үздэг. Гэхдээ эцсийн эцэст бидний сонгосон арчилсан гэдэг зарчимж улс төрийн намууд л те ингээд ер нь бол гол бодлогыг чиглүүлж тодорхойлж явдаг. Нэг талаараа бид нар ингээл улс төрийн намуудыг одоо сул байх хэвээр одоо цомхон байх хэвээр гэж ярьж байгаа ч гэсэн нөгөө талаараа яагаад энэ улс төрийн нам боловсон ч юм уу таа. Яагаад мундаг бодлого гаргахгүй байгаа. Гэт ингээд нөгөө талаараа айгүйх үр дүн хүсэддэг тий. Тэгэхээр өмнө нь одоо энэ 38 намуудаас одоо ингээд парламент судалтай 3 4 нам л байна тий. Тэрэн дотроо үнийг хэлгээд арчилсан нам, ардын нам 2 гол ингээд том тулгын болоод ингээд 2 том багна нь болоод 2 талаас бодлогоороо өөрчлөлтөд боловсон хүчнэрээ өрсөлдөж байна. Тэгээ энүүний хойно бол мэдээж тодорхой хэмжээгээр бид нэр одоо маш том дэмжлэг байж энэ чинь явахгүй бол бас болохгүй. Тэр бол угаасаа ойлгомжтой. Гэхдээ нөгөө талаараа ингээд нэг залуучууд амар одоо юм хүсээд тэгсэн мөртлөө өөрснөө хэрвээ сонгуульдаа энэ улс орны хөгжилд хүн амын одоо 60% өнөөдөр 35-аас доош насныхан тийм яг сонгуулийн насныхан бол ингээд нийт сонгогчдын одоо та хэлж шít ийм их том тоо байж хаад өнөөдөр залуучууд маань нэг орж ирсэн материалын ч нэг хариуцлагатай ингээд эргүүлээд нэг харчихгүй тийм тэгээ сүүл нэг зөвхөн сошиалаар явж байгаа нэг хийсвэр одоо хин сошиалд сайхан хийсгэж чадсанаар нь сонгуул өгчөөд хариуцлагагүй хандчаад дараа нь яагаад хариуцлагагүй түр гарцیں۔ Гэд ингэж асуух юм бол хариуцлагагүй бид нар сонгогчд байсан учраас хариуцлагагүй түр гарч байгаа байхгүй. Тэгэхээр би нөгөө талаараас залуучуудыг энүүн дээрээ бас хариуцлагатай хандаач гэж үргэлж хүсдэг. Дээрээс нь бид нар одоо монголчууд бид нар 3.3 сая муулаад яахтай одоо өөрийнхөө улсыг одоо айлхар бүгдээрээ дуртайч бай, дургуйч бай улс орноо бүхий л талаар нь сайжруулахын төлөө зүтгэх ёстой. Яг улс төр нь болохгүй байгаа. Тэр нь хойшин татаад байгаа бол улс төр нь оролцгүй сайжруулалтаа тэр бодлого боловсруулах юм дээр нь ороод ажиллаа л та. Би иргэдтэй уулз хуулцсан дээр эмээ үнэр л ирдэг шүү дээ. Тэгээ манай залуучууд чинь ингээ ирэхгүй тэгээ залуучууд маань гэхдээ хамгийн их шүүмжлэлтэй байдаг. Яг өнөөдрийн гарч байгаа бодлого тэр хүмүүсийн амьдралд хамгийн их нөлөөлөх гэдэг. Манай ахмадуудад бол эрүүл мэндийн үйлчлэгээ гайгүй байвал тэтгэврийн гайгүй хөгжүүлэл өнөөдөр тэг ингээ цаа болж мэдээж улс орныхоо ирээдүйрөө санаа зовлгүй яах вэ? Гэтэл ипотекийн зээл нь яах юм? Хүүхдийн цэцэрлэгийн нь яах юм? Тэг ингээ цалин нь яах гэдэг, нийгмийн даатгалын шимтгэл яах гэдэг ингээ том асуудлууд яриад улс төрийн намууд бүр ингээ уулзалт хийх гээд бүр яаддаг шүү дээ. Ингээ залуучуудыг ураад дуудаад ирэхгүй шүү дээ. Тэгээд эсвэл за одоо Америкийн сонгуульд гэхэд аюул олон залуучууд бол чөлөөт үнгүй оролцдог.
Зүгээр л би дэмжиж байгаа болохоор те би меканик дэмжиж байгаа болохоор гэл нэг малгайг нь 20-30 доллараар худалдаж аваад нэг ураа гэсэн том певрын гар марыг худалдаж аваад те яагаад гэвэл би худалдаж авч би энэ хүнийг дэмжиж байгааг харуулъя. Би таны улс төрийн сонгуульд ирээ үнэгүй ажиллаж өгье гэж жишээлбэл ийм зоригийг зөндөөх гаргадаг. Тэгэхэд ингээд одоо жишээлбэл миний сонгуульд нэлээд олон хүмүүс ирэл үнэгүй ажиллаж өгье. Таныг их дэмждэг гэдэг. Өө за тгий гэл. Тэгээ би энэ бол амаргүй те 20 тоног таа өхөн гэл. Одоо миний тааршин ан голцоо гэр харуул байгаа. Ингээд шүнжин өдөржин ингээд явна гэхэд шууд сонсоод 20 хүүхдээс 2-3 хүүхэд нь үлдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хэрвээ үнэхээр энэ арчлыг хайрлая гэж бодож байгаа бол улс төрийн намуудыг одоо мөнгнөөс хол бай гэж бодож байгаа бол тий одоо хүссэн улс төрчөө дэмжиж гэж бодож байгаа бол бид нар ч гэсэндээ тэр үнцүүлийн хандуулаа бас л тэнд хөдөлмөрлөх систем билээ. Тэгжээж магадгүй энэ арчлыг шударгын ил тод байдлыг зарим улсууд бол авч үлдчихэж байгаа. Энэ зөвхөн хараа ийм билээ. Монголд ингээд хүмүүс бас нэг улс төрөөс залхаад ингээд байгаа биш. Англид одоо жишээлхэд 50-аад онд бол нийт сонгогчдын 20% нь намын гишүүнчлэлтэй байсан гэж байгаа. Гэтэл одоо нийт сонгогчдын 2% нь л намын гишүүнчлэлтэй гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл би хэлээд байна шүү дээ. Нөгөө дээр үеийн улс төрийн нам чинь ингээд модноос гарчаад байхад бид нар намаа муулахгүй гэж болохгүй зэ. Бид нар энэ улс төрийн намын муулжээж, шүмжилжээж бүр эрс өөрчлөлтийг хийх хэрэгтэй. Жишээлхэд одоо бол яадаг вэ гэхээр намууд гэхэр хүмүүс ёо бөө мөнгө. За тэгэл нэг бөөн дараахт ингээл тэгэл бөө арга хэмжээ яах. Яг үзэл санаагаараа чи 4 жил, 10 жил ажиллуулж амжилтанд хүрнэ гэдэг юмыг л ойлгох хэрэгтэй байхгүй. Жишээлхэд жишээ авъя л да. Ганди тэр хүн тэрнийг одоо нөмрөгнөөс өргөж байгаагүй. Гэтэл тэр хүний үзэл санаа тэгэл төгс. Тереза их бай мөнгө байхгүй эрх мэдэл авах. Гэхдээ тэр хүний үзэл санаа Мандела ингээд үзэл санаа нь төгж байгаа. Тэгэхээр бид нар тэрийг л одоо Монголд авчрах хэрэгтэй. Одоо зоригийн, эс цоргийн үзэл санаа энэ шүү дээ. Энэ үзэл санааг л явахгүй нөгөө нам гэхэр л дарга эрх мэдэл гээл тэрэндээ тааруулсан бахан дүрм хийгээд л ингээд би бол даже тэгж боддөө шүү дээ. Улс төрийн намууд уг нь бол яг ижил одоо гол санаа нь бол нэгдсэн нэг дүрмтэй болол бараг татварын жидлэхэнч болол тэгэл гишүүнчлэн тэр бүртгэлийн албандаа бүртгүүлээл хин аль нам ингээд бүр ингээд ил тод шилэн болчихсон. Тэгэхгүй нэг хүн ингээд нэг намд ороод баахан мөнгөний хэрэгсэл болгож болгочихсон. Өөр нэг нам руу ороод ингээд тэгэхээр энэ улс төрийн намыг бүр би нэрээ бүр үндсээр нь өөрчлөхгүй бол нэрээ энэ дээр сая бас нэг дэвшил гарсан шүү дээ. Энэ одоо засгийн газраас алсын хараа 2050 гээд үзэл баримтлал хөгжлийнхаа эх 30 жилийнхаа үзэл баримтлалыг хийхдээ бүх намуудын одоо төлөөллүүдтэй ярилцж хилэлцэж тийм ээ. Ямар ч нам нь улс төрийн нам нь гарч ирээд засагласан энэ одоо чиг шугамаа тэр хөгжлийн чиг шугамаа өнөөдөр батлаад баримтлаад ингээд явъя. Тэгэхгүй бол одоо нэг яам дээр нэг сайд ирээд бодлого өөрчлөлтөг шиг ингээд явах юм бол улс орн маань яг ингээд энэ самуурсан хിവэрэ байгаад байна. Тийм учраас хичнээн тэр 38 намын төлөөллөлттэй бол бараг бүгднтэй нь уулзсан гэж харж байгаа. Би энийг бол нэг төвшөлттэй тал гэж харж байна. Хоёрдугаарт нь бол түрүүний яг одоо энэ асуулт эхлэхэд дурдсанчлан 2019 оны 1 сарын 1-ээс төрийн албаны шинэ хууль хэрэгжсэнтэй холбоотой улс төр төрийн алба хоёрыг ер нь бол салгах гэж оролцсон. Энэ бол яг одоо бол дахиад хэд хэдэн заалт өөрчлөх ёстой байгаа. Энэ дээр хичнээн мерит зарчим гэж ярьж байгаа боловч мерит гэдэг чинь одоо тэнд зүгээр л нэг юу ч хийхгүй байжсэн ч мууд сайн чамаагүй 15 жил шигдээд байна гэсэн үг биш шүү дээ. Тэрний шалгуур нь чадвар болоод ёс зүйн тэр ажилдаа хандж байгаа хандлагын үнэлэмжээрээ тэр хүн дээшээ доошо буурж дэвшчтэй явж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ шинэ төрийн албан хаагчдыг хамгаалсан улс төрчхөөс нь хамгаалсан улс төрчдийн одоо улс төрийн намуудыг солигдох тоолонд солигдож идэг энэ төрийн албыг хамгаалсан маш сайн хууль гарсан гэж харж байгаа. За энэ хууль хэрэгжээд одоо ингээд дагалдаа сургалт бид нар явж байхад тэр Сингапурын төрийн албаны сургуулийн захирал байсан тэр Дэвид Ма гэдэг захирал бол хэлж илээ шүү дээ. Бид нар Сингапурын төрийн албанд яг одоо төрийн албаараа явхаар бол төрийн албандаа тийм ээ. Төрийн албанд орохдоо тухайн хүнийг одоо тэр ямар ч нэр төртөө сургууль төгссөн бай хамаагүй хандлагын сорил тавьдаг тухайн хүн дээр. Тэгээд тэр сорилоо тавиад үнэхээр тэр төлөвшлэн зөв, хандлага нь зөв байх юм бол бид нар төрийн албанд авч ажиллаулдаг. Би тэр багшийг бүр юунд Sky ямар буудлын төлөө уртлын Blue Sky тийм
ордноос гараад Blue Sky хүртэл дагажгүйгээд тэр сорил нь ямар сорил байдаг юм бол гэдгийг бүр ингээд нөө сонирхоод явсан байхгүй. Тэгэхээр хүний одоо худлаа хэлэх те гэмгүй худлаа ярьж байгааг хүртэл тогтооход айгүй амархан байдаг. Яг тэгвэл Сингапур улсын төрийн албанд нь яаж ч байсан тэр худлаа хэлдэг хүн бол орж болохгүй. Хичнээн сайн сургууль төгссөн мэдлэг чадвартай байсан ч гэсэн бид нар хандлагыг хардаг. Яг энэ шиг бид нар нэгдүгээр төрийн албаа ингэж явах ёстой гэж би харж байгаа. Хоёрдугаард би түрүүн хэлсэн одоо бид нар энэ улс төрч дарга гэдэг энэ имижийг бид нар өөрчлөх ёстой. Яг одоо би урд нь олон удаа нэр дэвшиж үзээг анх удаа Завхан аймагт очиход тэр баруун хязгаар Далслагдмал аймагт очиход л намайг үнэхээр одоо энэ эмэгтэй хүн хүрээд ирлээ гэж хүлээж аваагүй. За энийг төрийн албаа агч байсан энэ бизнес эрхэлдэггүй юм байна, энэ мөнгө төгрөггүй юм байна гэж хараагүй тийм ээ. Яг нэрэн цэвэр байна уу? Одоо үйлсэн цэвэр байсан байна уу? Өнгөрсөн түүхэн энэ хүн ямар байсан байна? Тэгээ энэ хүн одоо юу ярьж байна? Бидний төлөө юу хийж чадах юм? Яг тэрүүгээр нь одоо сонголтоо хийсэн гэж харж байгаа. Хэрвээ яг ийм эрүүл сонголт хийгээд явах юм бол тэр улс төрт асар их мөнгө зарцуулдаг тэр юм чинь байхгүй болно. Би 3 бас асуултыг заавал асуучмаар байна. Бөөнд чи та бүхэн тавчхан хариулаа явчаарай. Тийм ингээд улс төрийн итвэх оролцоо чухлаагээ та бүхэн бүгдээрээ хэлж байна. Та дөрвөлэн улс төрийн манлайлж бүсгүүчүүд улс төрд ороход тулгардаг хамгийн том саад яг юу байдаг вэ? Та нарын хувьд. Тэгээ одоо шинээр улс төрд орох гоо зориглоо. За одоо ярих зөндөө их ярьлаа. Одоо бодтой үйл хий гэж зориулах ч залуучуудад та нар юу гэж зөвлөхөөр байна. Хоёрт нь би бас нэлээд олон бизнесмен хүмүүстэй ярьж байхад тухайн компани маань өөрөө хувийн хвшил хичнээн сайн ажиллаад улсынхаа нэр хүндээс ерөөсөө ингээд давж чаддгүй. Гадаад талдаа бас Монголын нэр хүнд ингээд тийм сайн биш байна гэж ялангуяа гадаадын хөрөнгө оруулалт болдгоо яриад байгаа. Тэгэхээр Монгол улсын гадаад нэр хүндийг та бүхэн одоогийн байдлаар яаж харж байна? Яаж сайжруулах ёстой? Сая үндсийн бодлого гэж ярьж байгаа тийм юм нэг улсаараа гранд стратеги гэдэг шиг тийм байна уу байхгүй юу те. Тэгээ сүүлийн асуулт нь одоо ингээд ирэх барьж байгаа намынхан ингээд ардын нам байгаа. Тэгээд бүсгүүчүүд нь нийлж байгаад нэг аймгийн засаг дарга эмхтэн болгож болдгоо юм уу? Тэрийг хийхэд дахиад тулгараад байгаа асуудал нь юу вэ байгаад? Юундаа байгаад вэ? Ийм асуулт. Ороход яг бид нар ч ямар шууд арга маргуулж хийж орохгүй шүү дээ. Би ч одоо зүгээр л залуучтай холбооны зүтгэлтэн тэгэл ингээл бичиг цаасан цай хэл усан цай ингээл би нэг бахан гадаад төсөл мөсөл бичдэг тийм тэгж л орж исэн. Тэгэл сонгуул Монгол туслал. Ороход гэхдээ өөрснөө л хамгийн түрүүнд өөрөө өөрсөндөөс би тавьсан бэл. Тэгээ өөрөө өөрсөндөө бид нэр за эмэгтэй хүн хэрэггүй дээ, димэдээ, би чадахгүй дээ гэх тээ. Forbes-ийн нөгөө нэг 100 одоо дэлхийн 100 одоо топ эмэгтэйчүүдээс асуусан асуултанд тэгж хариулсан бэл. Эмэгтэй хүнийг албан тушаал ахиулахаар эмэгтэй хүн гэж боддог гэнэ. Яана би чадах уу? Арай л эртэд шүү. Тэгэхэд эрэгтэй хүн болохоор цаг нь болсон шүү дээ. Харин ч оройтлоо гэж боддог бачаа тэ. Тэгэхээр магадгүй хамгийн их одоо тэр бэрхшээл хүндрэл бэрхшээл нь бидний өөрсний сэтгэл зүй байдаг байх гэж би зөвхөн боддتي. Монголын эмэгтэйчүүд чадвартай шүү дээ. Тэгээ Монголын ард түмэн үеийн үед итгэл үзүүлээд ирсэн ар гэрийнхээ амьдралын маш их ачааг бид нэр үүрээд явж чадчихахад бид нэр өөрөө өөртөө тийм итгэлтэй авах хэрэгтэй. Гэхдээ өнөөдөр ингээд гендрийн асуудал яриад эмэгтэйчүүдийн эрхийн асуудлыг ярихаар энд нэг суусан бараг л Монголын эдэлж болох бүхий л эрхийг эдэлсэн хэдийн эмэгтэйчүүд илүү их эрх эдэлэх гэдэг юм шиг хүмүүс бодооддаг. Бид нэр болохоор юу гэж зөвөр би үл юу гэж хардаг вэ гэвэл тэгш эрх гэдэг бол тэгш боломж гэсэн үг биш. Бидний үндсэн хуулиар бид нар бүгдээрээ сайн сайхан амьдрах, эрүүл амьдрах, эрдэм мэдлэг эзэмших бүгдээрээ эрх нь байгаа ч гэсэндээ хүн болгонд тэр боломж нь байнаагүй л үгүй. Бид нар зүгээр ингэж эмэгтэйчүүдтэй оролцоо гэж яриад байгаа нь илүү тэгш боломжийг л одоо эмэгтэйчүүдтэй тэг ингээд нийгэмдээ бий болгох гэж л илүү хүсэж байгаа. За дээрэс нэмээд өнөөдөр нийгмийн ингээл нөгөө болохгүй бүх асуудлыг ингээл ярихаараа яагаад эмэгтэйчүүд гэл ингээл ярьдаг те. Тэг үнийг хэлэхэд гэхдээ хамгийн эхлээд жишээлбэл одоо нөгөө нэг одоо happy wife happy life гэдэг шиг айл гэрийн эмэгтэй нь аз жаргалтай байна гэдвэл тэр гэрүүл аз жаргалтай байна л гэсэн том индикатор жишээлбэл байдаг шиг өнөөдөр хүүхдийн хүчирхийллийг ярихад хамгийн эхлээд эхнэрээ зодж эхэлдэг байхгүй. Тэгээд дараа нь хүүхдээ зоддог. Тэгэхээр эмэгтэйчүүдийн эрх хохирч байна гэдэг бол дараагийн шатанд хүүхдийн эрх хохирно л гэсэн үг тийм. Монголын хүн амын өнөөдөр хамгийн энзэг хамгийн одоо ийм асуудлууд хөндөгдөж ярьж эхэлнэ л гэсэн. За мэдээж гадаад нэр хүнд бол одоо хоёр дахь асуултан дээр
За бид нөгөө улс төрийн намууд бас тушаа болоод байна гэж энүүн дээр ч гэсэн мэдээж бидний улс төрийн намуудын бас нэр нөлөө бол байгаа. Нөгөө бонд босгох гээд гадаад руу онгоцон суугаа явж исэн чи энд засгийн газраа өргөн барьцсан. Бондонд гарсан хэдэн хүмүүсд энд очиж банцсан нүүрэндээ одоо очсон юм чи яах вэ те тэгээд буцаад онгоцныхоо билетийг буцтал буудал байж байгаа буцаад ирсэн гэдэг шиг засгийн газар нь унжихад тэнд бонд босгоно гэж юу яах юм бэ? Тэгэхээр яг одоо ингээ харахад бид нар нэг ямиг өөрөө өөрснөөсөө асуух хэрэгтэй юм шиг байна. Реформ шинжилэл хүсэж байгаа мó? Доктортой адил хүсэж байгаа мó? Реформ хүсэж байгаа бол бид нар нэлээд ямиг өөрчлөөсөр аргагүй. Гэтэл ингээд бид нар өөрөө өөрснийгаа тэрнийг ойлгохгүй нэг болохоор ингээд доктортой баймаар байна л болохоор гэд тэгснэ эсвэл амар том реформ хийх хэрэгтэй гэд тэ. А гэтээ зүгээр ингээ харж байхад зүгээр одоо төрийн одоо бодлогын хувьд гэх юм уу да тэ. Мэдээж реформ шинжилүүд хэрэгтэй. Гэтээ тэр нэг өнөө маргааш шиг нэг үйл солигдож байгаа шиг битгий байгаасаа тэрүүн дээр тооцоотой, судалгаатай, боловсон хүчинтэй ингэж бүх юм яваасаа гэж зүгээр ардын мөнгөсөд байгаа юм болов уу гэж би бодоод байгаа. 30 жил дээрээ одоо бид нэр ардын хувьсгал Монгол улсын одоо 100 жилийн болж байгаа цаг үед дараагийн 100 жилээ бид нэр мэдээж тогтвортойгоор гэхдээ тодорхой хэмжээний өөрчлөлт шинжилгээгээр хийж л таарах баг. Нийлж агаад ямар нэг юм одоо нэг засаг дарга тавьж болдгоо мөн тэр нөгөө нэг засаг захиргаа одоо энэ нэгжийн тухай хуулиараа сонгуулийн тухай хуулиараа аймгийн иргэдийн хурал тэр нэг өөрснөө шийддэг. Тэгээ аймгийн иргэдийн хурал дээр чинь бас сонгуулийн хуулиар 20% квота байгаа тий. Тэгээд бас л бид нартайгаа адилхан манай сумынхан аймгийнхан чинь нэг 10 хэдэн 40 хэдэн одоо төлөөлөгчдөөс 10 хүрэхгүй олцсон эмэгтэйчүүд байдаг. Гэтэ манай намын орооны дарга нар дэд дарга нар зөндөх байдаг байхгүй. Тэгсэн мөрчлөө яг засаг даргаар тавихаараа тавьдгүй. Би ч гэсэн үнийг хэлэхэд бол нам дотор айгүй шүүмжлэлтэй ханддаг. Тэр талаар яхаараа дэд даргын өнөөдөр хийгээд галтгуун дэд даргаа гэж галтгууны ажил байхгүй юу? Намын гол галтгууны ажлыг нь хийгээд явж байгаа эмэгтэйчүүд. Гэтэ одоо аймгийн иргэдийн хурлын төлөөлөл даргаар бол байна. Аймгийн иргэдийн хурлын даргаар байна. Тэргүүлэгчид мэдээж зөндөө их байна. Тэгээ энийг бид нар хийх ёстой гэж бодоод байгаа. Одоо харин оюун гэрлэгч улсын хуралд нэр дэвших нь бас манай эмэгтэйчүүдийн хувьд айгүй том прогресс бас би бас болж байгаа гэж харж байна. Эмэгтэй хүн те Юу тий. Тэгэхээр оюун гэрэл их одоо ингээд Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшнэ гэдэг бол бас эмэгтэйчүүдийн хувьд нөгөө одоо тий том одоо прогрессыг бас бий болгож байна. Эмэгтэй хүн ингэж зоригтой байна шүү дээ, зүрхтэй байна шүү дээ, тий. Тэгээ нөө зориг одоо хөгжөөл өдөөж ухаан хүрнэ. Тэ одоо энэ бүгдийн төлөө эмэгтэйчүүдийг тэхэргүй нэрээ яагаад байж болохгүй гэж гээл тий. А ихтэй өмнө нь орон нутгийн сонгуульд квотгүй байхад харин эсэргээрээ сумын түвшинд бол бүр 16-нд чинь квотгүй байсан шүү дээ орон нутгийн сонгуульд. Тэгэхэд чинь эмэгтэйчүүд эсэргээрээ бүр улсын хурлаас илүү эмэгтэйчүүд энд нэр дэвшсэн илүү сан гарсан. Тэгэхээр өөрөөр хэлбэл хөрсөн дээрээ бол тэр бараг л дэвшсэн эмэгтэй болгоныг л гаргаж ил байсан байна. Тэгэхээр эмэгтэйчүүдийн дэмжлэг бол байна гэж үзэж байгаа. За баярлалаа. Би дундаас нь хариулчих. Эхнийх нь хариултыг дараа нь жишээлбэл Монголыг юу муухай харагдуулаад байгаа юм бэ гэдгсэн шүү дээ тий. Нөгөө одоо улсаа айл гэд бодох юм бол дэлхийгээ ингээд хөршүүд гэд бодох юм бол ингээд хөршүүд дундаа амьдарч байгаа нэг айл орлого нь бага. Тэгсэн мөртлөө ингээд тансаглалгаа айл харагддаг шүү дээ. Нэх том машин аваал, нэх их байшин барайл, нэх их үр тавиал, үр хөвгтүүдээ хооллохтой наазахын юмдаа санаа зовхгүй нэх булга шүү бөмсөл ингээл тэгээ эднийх одоо ийм байжж ингээл ах ингээл хөршөд нь ярьдаг шүү дээ тий. Тэр шиг манай Монголыг төлбөрийн чадвараасаа хэтэрсэн үрэлгэн зан муухай харагдуулдаг. Биднэрт туслах гээл ядаад байгаа орнууд бид нар өөрийнх нь ард түмний татвараас хумслан тий хасан Монголд ингээд тусламж гээд өгч яхад энэ нөхдүүд өөрсдөө наазахын боловсролдоо зарцуулах хэвээр мөнгөөр эднэр тансаглаад байна шүү дээ гэж ингэж харагддаг. Тиймээс бидний ингээд нөгөө нэг төлбөрийн чадвараасаа хэтэрсэн тансаглал бидрийг их муу харагдуулдаг. А хоёрдугаарт бидэрд юу муу харагдуулдаг вэ гэвэл ерөөсөө бас л нөгөө айл хөршөөрөө ингээд жишээд харах юм бол нэг айл нь бусдуудаа худлаа хэлээл юм зээлж авчаал худлаа хэлээл амлсандаа буцааж өгөхгүй ингээд амлалтаа эвдэл ивэл тэр хотондоо багтахгүй муу нэртэй болдог шүү дээ тийм. Яг тэрнтэй адилхан бид нар хинтээч гэрээ хилцээр хийсэн гарынхаа үсгийг зурсан л бол гэрээгээ үндэтгэж амлсандаа хүрдэг улс болох хэрэгтэй. Юусэн амлсандаа бид нар хүрдэггүй. Өнөөдөр гарын үсэг зурчаал маргааш тэрийгэ буцаагаал. Өнөөдөр гарын үсэг зурсан хүнээ авчиж хоронд хийчихэл тэгэл дахиад гарын үсэг зурна гэж тэрнийхээ одоо өөр гарын үсэг зураад өөр хүнээр зуруулаад өөр замаар явна гэл ингээл өөрийгөө олохгүй
зурсандаа байхгүй, амсандаа байхгүй ингээл өөрийгөө буцаагаал идэг. Тэгээ энэ биднийг бол хамгийн найдваргүй, тогтворгүй, хамтарч бизнес хийхэд ойлгомжгүй, хаашаа явах гээд байгаагаа мэдэхгүй ийм орон болгож харагдуулаад байдаг. Тэгэхээр зэрэг бид нар нэгэнт одоо амлсан бол амлсан замаараа, ард түмэндээ ч амлсан юм амлснараа хийдэг. Олон улсад ч амлсан юм амлснараа хийдэг. Хоёр хүнтэй гэрээ байгуулсан бол тэр хоёр хүнийхээ өмнө амлалтаа биелүүлчихдэг. Наад зах нь үнэн шудраг улс болох хэрэгтэй байна. Үнэн шудраг хүн гэдэг шиг үнэн шудраг улс гэхэд бид нар болох хэрэгтэй. Тэгээд ирэх юм бол бид нар үнэн шудраг нэгэнт амлсандаа үннээрээ байж чаддаг орн болоод эхлэх юм бол юу амлахаа маш сайн бодно. Одоо тэр төрөг амлсныгаа хизээч биелүүлдэг юм чинь юу ч амлсан яах вэ гэдэг маягаар худлаа амлалт их явдаг. Худлаа юм их ярьдаг. Одоо өөртөөхөө төлбөрийн чадвар дийлэхгүй юм руу их ордог. Тэгээ энэ маань биднийг өрөнд оруулдаг, цөхрүүлдэг, итгэл үнэмшилгүй болгодог, явсан зүг чиггүй болгодог. Тэгээ энэ маань манай улсыг хүмүүх харагдуулдаг. За харин нөгөө эмэгтэйчүүд маань нийлээд ингээд эрх барьчих болдгоо мó гэж болно шүү дээ. Одоо болохын тулд одоо би зориглож нэрээ гаргаад байгаа. Яг үнэхээр тийм болно шүү дээ. Тэгэхээр зэрэг туршаад үзэж болно. Одоо ерөнхийлөгчийн сонгуул дээр туршаад үзэж болно. Болдгиймаа гэдгийг туршаад үзэж болно гэж би зориглож бас нэрээ гаргаад байгаа. А нөгөө талаар бол эхний асуулт нь юу гэж асуулт ороход хамгийн том асуудал. Айгуу сонирхолтой нь бол би улс төрд ерөөс юу ч бодохгүй орцсон. Айж жамжаагүй. Ерөөс юур орж байгаагаа бодож жамжаагүй. 26 настай. Хамгийн сонирхолтой нь би зүгээр ажилласаа гэр хүртлээ явж исэн чинь манай багш балкон дээр тамхиад татаа зогсож байсан. Оюун гэрлэж манад ороод ирэж гэсэн орсон чинь ингээ хотоос ирсэн хүмүүс тэнд нам байгуулах гээд хотоос ирсэн хүмүүс орон нутгаас намын дарга хайгаа үйжсэн. Тэгсэн чинь манай багшийг дарга болооч гэж гуйсан байсан. Тэгээ манай багшгүй би намаасаа гарахгүй гээд ингээд шинэ намын дарга болохгүй гээд ингээд байжсэн. Тэгэнгүүт манай багш балкон дээр нөгөө хотоос ирсэн найз нартаа үгүй гэж хэлж чадахгүй бантаа тамгиадтаа зогсчихсон чи би доогоор нь явж тараад чи манад ороод иргээд тэгээ намайг орж ирэнгүүт тэр хотоос ирсэн хүмүүст за манай шав онцорлохтан энэ оюун гэрэл гэдэг хүнийг та нарт тэгээ наатайгаа авч яваад наатахаараа намын дарга хий гэсэн. Би тэгээ багшийн балкон доогоор яваад 30 минутын дараа нэг өрөөнд ороход би намын дарга болцсон. Шууд би тэгээ намын гишүүнч болохгүйгээр намын дарга болцсон. Би аймгийн Өвсгөл аймгийн сэргэн мандлын намын дарга. Би шинэ аймгийн намын орон дарга болсон. Тэгээ ганцхан цагийн дараа одоо ямар ч өрсөлдөөгүй. Тэгээ би ажилласаа гараад ганцхан цагийн дараа гэхэд мөрөнгийн телевизээр ингээ ярьцлага өгөөс суучихсан. За танаа шинэ нам байгуулагдлаа. Та аймгийн намын орон дарга боллоо. Та юу их вэ гэсэн. Би юу ч бодож амжаагүй. Хамгийн инээдтэй би тэр анхны миний ярилцлаганд хариулсан миний анхны хариултыг инээдтэй байдаг байхгүй. За та одоо ингээд аймгийн намын орон дарга боллоо. Та юу хий гэж бодож байна гэсэн чи би засгийн эрхэнд гарна гэж хариулж байсан байхгүй. Хамгийн миний одоо эхний зорилго бол засгийн эрхэнд гарах гэдэг. Ямар засгийн эрхэндээ яаж гарах юм бөө мэд югаач бодоагүй. Тэгэхээр би бол айж жамжаагүй улс төрлөө орцсон. Ер нь зөв одоо нөгөө заяаны хань зам дээр гэдэг шиг улс төр миний зам дээр байжсан. А яг тэр шиг зүгээр зарим хүний одоо улс төрд орсон хөв тавилан бол их өөр сонирхолтой байгаа. Зарим хүмүүсийг бол их бодож яж ордог. Гэхдээ ерөнхийдөө нийтлэг улс төрд одоо залуучуудыг улс төрд оруулахад залуу эмэгтэйчүүдийг яг одоогийн өнөөдрийн улс төрд оруулахад цаад болж байгаа хамгийн том зүйл бол ерөөсөө санхүүжилт. Намын санхүүжилтийн буруу тогтолцоо. Энэ тогтолцоог нурааж чадах юм бол маш олон залуучууд улс төрд ороход бэлэн. Тийм байгаа гэж харагдсан. Би болохоор бас дундаас нь хариулъя гэж бодож байна. Монгол улсын нэр хүнд гадаадад ямар байна вэ гэдэг. Энийг бол одоо ингээд за Монгол улс тэдгүүрт байна гэдээ хинч бичихгүй л дээ. Ер нь бол тодорхой хэмжээний олон одоо индексээр Монгол улсын гадаад нэр хүнд ямар байна вэ гэдгийг тэртээ тодорхойлж идэг те. Эдийн засаг нь ямар байгаа, хүний хөгжил нь ямар байгаа, авилгалын индексээр хаана явж байгаа, эрүүл мэндийн асуудал нь ямар байдгийг, тэгээ хэлэн нийтлэх хэрэгчлөө, үг хэлэх хэрэгчлөө нь хаана байдгийг гэдэг юм уу. Одоо өнөөдрийн бидний энэ ярьж байгаа энэ гендрийн тэгш байдал нь хэрхэн хангагдсан ч гэдэг юм уу те. Тэгээ ер нь бол бид нар ингээд чагсаагаад явхад бол бид нар за манай одоо Монгол улсын иргэн бол хамгийн аз жаргалтай шүү гэдэг юм уу бид нар одоо баярлаад одоо юу гэдгийг өөрсдөө дүгийлгээд байх юм бол байхгүй. Зарим одоо индекс бол үндэ заримдаа бас гутармаар юм уу. Тийм одоо тоо баримтууд бол харагдчихэдэг. Тэгэхдээ би энэ дээр бас нэг жоохон өөдрөг юм ярмаар байна л да. Манай Винзо мэдж байгаа тий Английн одоо нэг сэтгэгч Саймон Анхолтын одоо гаргаж байгаа судалгаа байгаа шүү дээ Good Country сайн улс орн тий
энэ дээр одоо энэ хүн бас тухайн улс орныг одоо үнэлэхдээ хэд хэдэн тодорхой шалгуур тавьдаг юм байна. Эрүүл мэнд, байгаль орчин, эколог тий одоо соёл хамгийн гол нь илүү одоо тэр нөгөө хүмүүсийн тэгш байдал дээрэс нь дэлхийн танаа улс одоо хичнээн хөгжингү улс орн байсан ч гэсэн дэлхийн хөгжилд ямар хувь нэмэр оруулж байгаа юм бэ гэдгээр нь тодорхойлдог. Тэгээ энэ одоо тодорхойлтын дотор бид нар маш тийм сонин одоо юугаараа 200-аад орны 3-т нь бичигдсэн байгаа байхгүй. Энэ бол бид нар одоо нэгдсэн үндэсний байгууллагын цэнхэр малгайтнууд буюу энхийг сахиулах үйлсэд Монгол улсын хувь нэмэр оруулж байгаа энэ одоо чагсаалтаараа 200-аад орноос манай улс 3-т явж байгаа. Тэгэхээр энэ бол баг одоо маш их шүү. Тийм. Тэгээ 3.3 сая хүн амтай тийм ийм жижиг улс орн мөртлөө жил болгон одоо доктортойгоор энэ энхийг сахиулах үйлсэд ирчүүдээ бид нар явуулдаг. Тэгээд зүгээр Монгол ирчүүд тэнд очиод зүгээр л явчаад ирж гэнэ үгүй. Тэдний тэр хийж байгаа баатарлаг үгэлс, тэдний сахилга бат, тэдний бэрхшээлийг давж туулж байгаа тэр чадвар тийм ээ. Тэр өргөсөн тангартаа үнэнч байгаа. Энэ одоо байдлууд нь бол өнөөдөр бас ингээд дэлхийн нийтэд харагдаж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр ирчүүдийгээ бас хаана үнэлээд яваад идэг лээ гэтэл өнөөдөр энэ байдлаараа дээрэс нь одоо соёлын одоо бас соёлоо бид нар хаяад байна гэдэг байгаа боловч одоо энэ анхуултын энэ судалгаа дотор бол дэлхийн энэ 200-аад орныхоо 65-д бас үндэсний хэл соёлоо авч явж байгаа улс орн гэж харж байгаа. Тэгэхээр одоо өнгөрлөгчийн хэлсэн дээр би нэмээд хэлэхэд ганцхан улс оронд итгэмжтэй байх биш. Бид нар өнөөдөр амлсан тойргийнхаа хүмүүст яг тэр хэлсэн амандаа хүрдэг байх тэр итгэмжтэй байх гэдэг бол улс төрчийн хамгийн одоо наад захын итгэл байх чадвар, итгэмжтэй байх чадвар гэдэг бол байх чадвар гэж бодож байгаа. За юун дээр улс төрд бол орох амрах нь уу гэд. Энийг би сая анх хэлэхэд бол улс төрийн намд гишүүнээр орох амрах нь уу гэж би ойлгосон байхгүй. Хэрвээ тэгж тайлбарлах юм бол энэ маш амархан. Одоо Монгол ардын намын хувьд бол гишүүн болох гээд очисон үнд хаалга үүд нь бол үргэлж нээлттэй. Ялангуяа залуучууд тийм ээ. Зүгээр энийг гаргах тэр шийдвэр гаргах ямар байсан бэ гэвэл за миний хувьд би хэвлэл мэдээллийн салбарт 20 жил ажилласан. За хувийн салбарт ажилласан, олон улсын байгууллагт ажиллаж исэн. Энэ хооронд улс төрийн намуудаас ер нь бол саналууд ирж исэн. Ингээд бас нэг шовлзоод ингээд яваад идэг байсан юм уу? Тийм ээ? Идэвхтэй одоо юу гэдэг. Ялангуяа эгэл телевизийн захирал ажиллаж байхад бол улс төрч болооч гэсэн ийм одоо саналууд бол ирж исэн. Мэдээж итгэл үнэмшлээ өгөөд би сонголтоо хийсэн. Гэхдээ энэ дээр бол өнөөдөр надад одоо саад гэдэг юм бол надад нэг тийм бодгцсон юм ерөөсөө алга. Одоо санхүүгийн асуудал тавиад нь гэж байна. Монгол ардын нам дээр бол гишүүнээр орж байгаа хүмүүст тийм санхүүгийн асуудал ерөөсөө тавьдаггүй байхгүй. Бид нар яг гишүүнчлэр бах хурлын гишүүн болвол жилд төлөх тэр татвараа төлөөл явж байгаа. Өнөөдрийг хүртэл одоо надад ямар нэгэн тийм саад бэрхшээл ерөөсөө санхүүгийн тийм дарамт бол Монгол ардын нам огт үзүүлээгүй. За ганц саад нь юу юм бэ? Эмэгтэй хүн баг. Эмэгтэй хүн байгаа нь саад. Тэгээс ч надаа одоо энэ улс төрт одоо явхад өөр саад бэрхшээл болго. Миний одоо сонгогдсон тойрог Завхан аймаг тийшээ 1000 км давхихад асуудал болго. Өөр ямар ч эрэгтэй одоо улс төрчдөөс би дутаад авах юм алга тийм ээ. Зүгээр ер нь яг хуу эмэгтэйчүүдийн алдааг өнөөдөр нэг тийм одоо бид нар гендерийн асуудал ярьж штэ. Эмэгтэйчүүдийн эрхчүүдтэй адилхан гаргаж байгаа алдааг бараг 9-10 дахин илүү нийгэм ингэж тод хардаг. Эрэгтэй хүн яг тэр алдааг гаргах юм бол эр нэг алдаал үз, эрг нэг индээл үз гэсэн тийм ийм зүрд зүгтэй. Яг ингээл нэг жоохон ингээл бүх одоо энэ нийгмийн ачааны хамаг хүндийг эмэгтэйчүүд аваад энэ эрүүл мэндийн салбар, төрийн алба те энэ бизнес ингээл бүх салбарт эмэгтэйчүүд улс орны хамгийн хүнд ачааг авч явж байгаа л яг шийдвэр гаргах түвшинд ороод ирэхээр л ямаан толгой юунд гардггүй янтгар хатан зарах шүдгүүч гэдэг юм уу те ийм нэг ийм уламжилсан ийм нэг ийм одоо эмэгтэйчүүдийг илүү одоо дорд үтсэн ийм одоо үзэгдэл байгаа гэдгийг бол би үгүйсэхгүй. Гэхдээ би илүү өөдрөг харахыг хүсэж байгаа байхгүй. Илүү би дахиад өөдрөг юу гэж харж ийн вэ гэхлээр намайг голоогүй, намайг эмэгтэй хүн гэж үнэхээр дорд үзээгүй. Харин хин байх гэдгээр нь илүү ингээд өнөөдөр ард түм маань, ард иргэд маань, сонгогчд маань сонголтоо хийгээд итгэлээ үзүүлээд ингээд явж байгаа. Тэгэхээр яг хуу эмэгтэй хүн байх л жоохон хэцүү. Бусад нь бол улс төрт бол тийм хэцүү биш. Ер нь бол яг хуу би дахиад нэг дүгнэлт хэлэхэд юу гэж хэлдэг шийдвэр гаргах тэр
ороход бол аль ч намын үе хаалга мэдээж нээлттэй байгаа. Зүгээр тэр туулж байгаа зам биш үү? Ялангуяа эмэгтэй хүний хувьд тэр туулах зам буюу өөрийнхөө тэр хүсэл мөрөөдөл, улс төрийн карьертаа тэр хүрэх гээд тэр хийх гээд байгаа зүйлдээ тэр хүрэх зам болвол маш их одоо парта сааттай байдг юм байна гэдгийг бол мэдрээ явж байгаа. Гэхдээ энээс хэрвээ ухрах юм бол улс төрч босны хэрэггүй байхгүй. Тэгээд за эмэгтэй засаг дарга яагаад байхгүй байгаа юм бэ гэж байна. Би энэтэй санал нэг байна. Завхан аймагт бас л одоо олон эмэгтэйчүүд нэр дэвшсэн. Ер нь бол нөгөө харьцаа бол ардчлсан нам 19 тийм ээ 41 одоо аймгийн иргэдийн уралд нэр дэвшсэн хүмүүсээс Монгол Ардын нам 20 нэг бие дагч гарч ирсэн байгаа. Тэгэхээр би Завхан аймагтаа бас тэр одоо орон нутгийн сонгуулиар одоо өнөөдрийг хүртэл би 2 удаа тойрцсон байна л да. Ингээд явж байхдаа би эмэгтэй улс төрт одоо орж ирж байгаа эмэгтэй нэр дэвшигчтэй илүү их зоригжуулсан. Бүр одоо сонгогчтой хийж байгаа уулзалтан дээрээ би тайзан дээр одоо яг эмэгтэйчүүдэд гаргаж ирж хагаад эмэгтэй хүн ямар их одоо парта замыг туулж иж энэ шийдвэрийг гаргаад ингээд явдаг юм бэ гэдгийг ойлгуулсан. Одоо яг сонирхолтой нэг зүйл ярив. Одоо би өөрөө 4 хүүхэдтэй байхгүй. Тэгэхэд үндэсний статистикийн хорооны 2019 онд хийсэн судалгаагаар эмэгтэйчүүд дийн эрчүүдтэй одоо ажиллах тэр цагийг өдрийн цагийг тодорхойлсон байна. Адилхан 8 цаг ажиллаад ирдэг гэвэл 4 хүүхэд гаргасан эмэгтэй одоо өөрийн карьераасаа 8 жилээр хойш ухарна. Нэгдүгürt, хоёрдугаарт өдөр болгон 273 минут бид нар ингээд илүү ажилладаг. Тэр нь юу вэ гэхээр хоол хийх, хүүхдээ харах те ээж аваагаа асрах одоо юу гэдэг тэр гэр орны ажилд. Тэгэхээр бид нар өдөрт бол нэг 12 13 цаг бол ингээд эмэгтэй хүмүүс байнга ажиллаж идэг. Дээрэс нь энэ болгоныг орхиод улс төрт одоо орох гэдэг бол ямар хэцүү вэ тийм ээ гэдгийг бол илүү сонгогчдод ойлгуулахыг оролдсон. Тэгээ сая булгаа маань хэлж штэ өнгөрлөгч ингээд нэр дэвшээ зөрөгтэй гараад ирэхэд олон хүнд урам өгч байгаа хта гэд. Яг тэрэн шиг Завхан аймагт эмэгтэй одоо гишүүн урд нь манай Наранчаа гишүүн бас гишүүнээр сонгогдчихсэн. Тэгээ яг сая намаа ингээд сонгогдоод гараад ирэхэд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа эмэгтэйчүүдэд бол маш их урам зориг өгч гинэ. Ялангуяа залуу эмэгтэйчүүд аягүй урам зоригтой байна гэдэг дээр бол тэрийг бол илэрхийлж исэн. Тэгээ би ер нь бол яагаад эмэгтэй хүмүүс илүү байх ёстой вэ? Монгол Ардын намын нийт гишүүдийн одоо 56%, 50-аас илүү хувь нь эмэгтэй гишүүдтэй байхгүй. Эмэгтэй удирдагч, эмэгтэй улс төрч байгаа газар орчин нь илүү цэвэр байдаг гэдэгт би итгэдэг. Эмэгтэйчүүд авилгаас илүү хол байдаг, тийм ээ. Хамгийн тэр яг ээж хүнийхээ тэр гэр бүлдээ хийж байгаа тэр үүргийнхаа яг одоо тэр нандин чанаруудыг улс төрт гаргадаг эрүүл мэнд, нийгэм тийм ээ. Хамгийн эмзэг тэр одоо асуудлууд дээр очиж тэр шийдвэр гаргаж идэг. Жишээлбэл заримдаа ингэж ярьдаг. Ирчүүд эдийн засгийнх яриад байна. Эмэгтэйчүүд болохоор хөнгөн сэдв яриад байна. Яагаад эрүүл мэнд хөнгөн сэдв вэ? Яагаад хүүхэд хамгаалах хөнгөн сэдв гэж? Яагаад хүний эрх хөнгөн сэдв гэж? Үгүй байхгүй. Энд чинь хамгийн чухал сэдв. Тэгэд би бас завхны одоо сонгогчтойгоо хуваалцажсэн байхгүй. За ирчүүдийг ингээд бүгдээрээ ирчүүдээ ингээ харъя. Яг ээж байхгүй гэр орон тий хань байхгүй хахад ирчүүд ямар байдаг вүлээ. Хэрвээ улс орныг нэг гэр бүл гэж харах юм бол эмэгтэй хүн гэр дотроо нөхөртөө нэг хэлж хэлэхгүй, хүүхдүүддээ нэг хэлж хэлэхгүй хамгийн тэр нандин зохицуулалт харилцаануудыг хийж тэр нь гэхдээ дандаа сайн сайхны төлөө хамгийн тэр сайн сайхан зүйлсийг эмэгтэй хүн хийж чаддаг байхгүй. Тэгэхээр энэ улс төр энэ шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүд үнэнхээр олноороо орж ирэх ёстой юм аа. Бодтоор энэ бол ийм би давуу талыг хэлж шít эмэгтэйчүүд илүү зүтгүүр байдаг, тууштай байдаг. Дэлхий дээр ер нь ерөнхийлөгч нь ерөнхий сайд нь эмэгтэй хүн байсан 79 орн байдаг юм бэл. Одоо нийт нүүбийн гишүүн 198 ороноос 79 орн эмэгтэй ерөнхийлөгчтэй байж үзсэн, эмэгтэй ерөнхий сайдтай байж үзсэн юм бэл. Тэрэнд манай урд төрч гэсэн орд юм билээ шүү дээ. Яг нөө Мао Цзэдун нас орсны дараа эхнэр нэг хэсэг ирэх үржсэн юм билээ шүү дээ. Тэгэхээр тэр нас ордог. Тэгэхээр энэ хавьдаа бол ер нь одоо манай Монголоос өөр газар бол баг бүгд л орчоод байгаа юм билээ шүү дээ. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүдэд итгэх дэлхийн нийтийн итгэл тийм өндөр байсаар ирсэн байж байгаа юм л. Нөгөө талаар сая ингээд ковид гарлаа шүү дээ. Ковид гарсны дараа энэ гендерийн асуудлыг их ярьлаа шүү дээ. Өдөр төх төвшөндөө эмэгтэйчүүдтэй орон яаж
одоо ковидын асуудал дээр хандж байна. Эрэгтэй удирдагчтай ороо яаж хандж байна гэсэн чинь эмэгтэй удирдагчтай ороо ихэвчлэн ерөөсөө яг ингээ айл гэрийн ээж нь хүүхдүүдэд юм тайлбарлаж өгж байгаа юм шиг олон нийттэй харилцах харилцаа нь бол эрс өөр вэ гэж байна. Би ч гэсэн тэрэн дээр бас саран гэрэл сайдыг бол магтмаар байна. Яг бол ковид дөнгөж одоо дэлхийн нийтэд шууган болж эхэлж хахад эрүүл мэндийн сайд маань эмэгтэй хүн байж таарсан. Тэг өдөр тутмын нөгөө харилцаатай байж таарсан. Тэгээд бид нар харилцаанд нь бүр дасаад өдөр болгон баг эрүүл мэндийн яамны мессеж ирэхгүй бол баг хаягдцсан юм шиг те. Яагаад өнөөдөр мессеж ирэхгүй нэ гэж баг бодтол тэгж бид нартай харилцсан. Тэгэхээр зэрэг эмэгтэй хүний менежмент их өөр байдаг гэдэг нь саран гэрэл сайдаас харагдсан. Бас мөн юунуудаас харагдсан. Одоо бүх орны эмэгтэй ерөнхийлөгч нараас харагдсан. Тэгээ Шинэ Зеландын эмэгтэй ерөнхий сайд, Тайваны эмэгтэй ерөнхийлөгч, тэр Германыг эмэгтэй канцлер гэдтэй эмэгтэйчүүд удирдах байгаа газар ковидын паник бараг байхгүй гэж байгаа. Хүмүүсийг паниктуулахгүйгээр тэгж аягүй сайн одоо менежмент хийсэн байна гэж үзэж байгаа. Эрэгтэй удирдагчтай газруудад ингээд давлгаатай унаал алга уснаа л хаашаа нь мэддэхгүй алга уснаа л гинт нэг сэргэж босч ирээл тэгэл хаашаа нь уснаа алга болохгүй мэд доктортой биш харилцаатай байсан гэдэг. Тэгэхээр зэрэг энэ ковидын үеийн ялангуяа кризис менежмент буюу хямралын дараа эмэгтэйчүүдийн оройл эрс нэмэгдэх нэ. Эмэгтэйчүүд менежментийн өндөр түвшинд гарч иржээж ковидын дараах эдийн засаг босох нэ гэдэг ийм одоо дүр төрх харагдаж эхэлж байна гэж яригдчихлээ. Тий яриаг сонсч бүр эхнэрээс сонслоо. За одноо дараагийн хариулт. За манай хүүхнүүд ихэнх нь хэлцээ очиж би бас энийг давхартуулж ирээд яг хуу. Тэгээд одоо ирчүүдээ муулахгүйгээр эмэгтэйчүүдээ яаж магтах вэ гэдэг нэг үг бодлоо л доо. Тэр бол ирчүүд маань алсын онц хараатай байдаг бол эмэгтэйчүүд хараандаа бүх зүйлийг зэрэг байлгах чадвартай гэдэг үгийг одоо бодож оллоо. Өөрөөр хэлбэл морийг нь эзэнтэй нь яадаг гэдэг шиг. Сая одоо ковидын үед бол эмэгтэй хэрэг дарахтайгаа бүх юм ингээ хараандаа байлгасан ба шүү дээ. Энд ажилгүйдлээ яах тийм эрүүл мэндэ ингээ бүх юм тэнцвэртэй байлгах гад. Ирчүүд маань яг бүдүүн барах шүү дээ. Тэгэл нэг юм рахт ингээл тэрсэн өвдөхгүй л болоо гэсэн энд нь эдийн засаг нь ундаг ч юм ингээ. Тэгэхээр ийм үг бодож оллоо. За тэгээд ер нь эмэгтэйчүүд нэг их одоо дараа болох гэдэг одоо шинэ нийгмийн шаардлага гарч ирж байгаа. Өмнө нь бол одоо бид нар түүхээс үздэг байсан. Хүнд үйлдвэрийн эрүү үе, капиталын хоримтлал, одоо хүний хөгжлийн эрүү үе. Улс орнууд одоо тэр их баялаг байшин барилга гэхээс илүү эрүүл байна уу? Хүмүүс нь боловсралтай байна уу? Хүний эрх нь байна уу? Тэгээ байгаль орчны одоо экологи нь тэнцвэртэй байна уу гэдгийг хардаг хэмжүүртэй болсон шүү дээ. Тэгэхээр энэ хэмжүүрд бол эмэгтэйчүүдийн оролцоо маш чухал байж байгаа. Тэгээ түрүүмс оюун гэрэл хэллээ шүү дээ. Гадаадх нэг юм ойлгохгүй. Гэхдээ танах ч одоо мөнгөгүй гэл ингээ ядуу хэрнээ ямар үргэлгэн төсөвтэй юм бэ гэж. Сая би одоо төсөв хит хитэн төсөв дээр ингээ харахад аимшигын үргэлгэн. Юу вэ нөө ковид нь болчиход ахчил тэнд байшин байна. Ингээ ийм одоо төсөвтэй гэхээр гадныхан ч ойлгохгүй байхгүй юу. Тэгээ вакциных нь одоо төсөв байхгүй ч юм уу. Тэгэхээр ийм зүйлээс бол нэлээд бас ичтгээд энийг засах хэрэгтэй. Тэгээ яг их хурл бас засах гад олон ажлын хэсгүүд бол гаргаад байгаа л да. Дээрэс нь одоо оюун гэрэлтэй бас хэлэхэд манай оюун гэрэл жорлонгоо өрчлөе гэсэн. Гадаадын жуулчид ирэхэд манай улсын энэ байгаль, эколог, хүмүүсийн зан ааш бүгд сайхан гад ганцхан гутаадаг юм бол жорлон байдаг. Тэгэхээр энийг одоо өөрчлөё гэд ийм зориг гаргаад тэгээ манай гадныхан бас тэгдэг чинь Монгол эмэгтэйчүүд мундаг. Йоо энэ компанийн захирал та нарын тэгэл энэ ичнээ өргөдлөхөөс ээж гэд байх юм. Яаж амьдрд юм бол улсаас нь тусламж яаж амьдрд юм. Танаа хүүхнүүд бол үнэхээр бас мундаг шүү бахархч гэж гадныхан бас зөндөл ярьдаг. Тэгээд бас улс эмэгтэй улс төрчид эмэгтэй удирдлагууд бол бас ажил голдоггүй одоо хийдэг тийм ээ. Ийм зүйлүүд дээр бол байна. Бид голдгоо гэдэг нь жишээлхэд одоо оюун гэрэл бол өмнө нь одоо засгийн газрын гишүүн байсан хүн сайд байсан. Тэгтэл одоо хамгийн хүнд ингэдэг жорлонгийн очоо тэгэл энэ асуудлыг хийнэ гэж амаргүй. Тэгэхээр би бол энэ дээр бол ингэж үзэж байгаа. За дээрэс нь манай улс төрчтэйг бол гадныхан ямар ч стратеги байдаг, урт хугацааны стратеги байдаг. Нэг дарга солигдохоор л ирээл 3-4 жилийнхаа амийг ярьчаад явдаг. Дараагийн дарга дахиад өөр юм ярьж ирдэг гэдэгт бас их дургүй байдаг. Монголын хамгийн доктортой юм гэж докторгүй байдал гэсэн чинь. Гэхдээ тэгээд одоо ингээд би бас манай эмэгтэйчүүд ярьсаар байгаад энэ ядаж жорлонгийн асуудлыг одоо боловсролын салбарт
бүх орон нутгуудын жорлон өнөөдөр шийтгэр болчлоо шүү дээ. 100 тэрбум төгрөгөөр цэцэрлэг дотуур байрны. Тэгээ би бол бас ахиц дэвшил гарч ийн гэж бодож байгаа. Тэгээ манай эмэгтэйчүүд жижиг гэлтгүй нэг сэдвээ те. Одоо манай эрчүүд бол ийм юм ярина л да илүү. Яриад байвал цаг нь дуусах гэдэг юм гэсэн. Тэгээ төгсгөлийн асуулт бол одоо энэ удаагийн парламентын эмэгтэйчүүд яг гол юу анхаарах гэж байна гэж бас. Тэгэхээр өмнө нь бол одоо оюун гэрэл бид нар байхад бол нөгөө нам харгалцахгүй за ерөөсөө маш итгэвтэй бай. Бид нар чинь ямар их уулзалт хийдэг байсан бай. Тэнд ч одоо уур хаачтын өөрөөр хэлбэл бид нар итгэвтэй байж иж асуудлуудыг хурдан шийдэж дараагийн эмэгтэйчүүд гарч ирнэ гэдэг ийм ойлголтоос. Тэгээд өөрсөн дээр юу хураагаал хэвээр. Тэгэхээр нөгөө хамгийн олон жил батлагддаггүй байсан нөгөө хуулиуд чинь барайл те. Гэр бүлийн хүчирхийлэл хууль, нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдэл гэл хамгийн хэцүү хуулиудыг бол бас ингээд амжаад хөөрхөн ингээд батлуулчихсан. Одоо бол бид хэд бол яг саяын миний нөгөө улс орны хөгжлийг гацаагаад байгаа. Улс төрийн намын хууль, сонгуулийн хууль, за тэгэл санхүүжилтийн хууль, энэ бүх зүйлүүд за тэгээд нөгөө дахиад бас л нөгөө гэр бүлийн асуудал чинь дуустдаггүй. Гэр бүлийн тухай хууль яг энэ гол хуулиуд дээр бол анхаарал ажиллах хэрэгтэй. Тэгээд өөрөөр хэлбэл дараа нь маш олон залуучууд, эмэгтэйчүүд улс төрт их хурл руу орж ирэхэд тэр хүмүүст үзэл баримтлал, үзэл санаанаагаар л ялдаг. Тэр нийгмийг л бий болохыг хүсээд тааш мөнгөөрөө биш те. Тэгэхээр энэ бол монголчууд бол өнөөдөр маш сайхан залуу үе бас боожж байна. Тэгэхээр энэ бүх боломжийг нээж өхийн төлөө одоо бас ажиллаж байна, судалгаа хийж байна. Тэгээ нэг зүгээр нэг өнгөцгөн биш те, бүр системээр нь бүр нэг реформ шинжтэй. Би тэгээд хэд удаа хэллээ шүү дээ. Тооноос чанар шилжих юм л одоо их. Одоо энэ ковид гэдэг чинь бүр дэлхийн улс орнуудыг шал өөр хөгжил рүү хөтлөж байгаа. Тэгэхээр бид нар нөгөө л аргаар ингээ олж бүтэхгүй. Тийм учраас энэ дээр манай эмэгтэйчүүд хоорондоо хэвтэй найртай байгаа, байнга одоо уулзалтж байгаа. Бид нар чинь нэг групптэй. Тэгэл энэ дээр бас ажлуудаа өөрөг хувааж аваад ингээл нэлээл өсөж байгаа. Эмэгтэйчүүдийн лобби групптэй. Маш сайхан сонирхолтой ярилцлага өгсөн та бүхэнд маш их баярлалаа. За баярлалаа. За урьсанд баярлалаа. Баярлалаа.